Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Хас банк амьдралд ашид хамтдаа. ШАРКТАНК нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарын эхний оролцогчд бол эгч Дугаар. Тэд өөрсдийн салбартаа байр сууриа олсон хэдий ч шаркуудыг зорж ирсэн нь учиртай. Тэд шаркуудаас хөрөнгө оруулалт авч чадах болов уу? Сайн байна уу шаркуудаа. Бид Мишель Амазон компаниг төлөөлж ирлээ. Би Мишель Амазон компани захирал мөнх жаргал байна. Сайн байна уу? Намайг Мишель гэдэг. Би Мишель Амазон брендийн ахлах дизайнераар ажилладаг. Сайн байцгаана уу? Би дизайнер Амазон байна. Манай компани 2015 оны 2 сараас үйл ажиллагаа албан ёсоор явуулж эхэлсэн. Энэ үед дөнгөж 2 хэн ажилтнтай эхэлж байгаад тэр ондоо 29 сая 60 мянга төгрөгийн орлоготой ажиллаж чадсан. Дараа жилдээ энэ орлогоо бид хэд нугалж чадсан. Ингээд энэ он буюу 2017 оны эхний байдлаар өнгөрсөн 2016 онд олсон орлогоо олсон үзүүлэлттэйгээр явж байна. Манай брэнд өөрийнхөө бүтээгдэхүүнийг өөрийн нэрийн дэлгүүрээрээ борлуулдаг. Шангрила худалдааны төв бас бүтээгдэхүүнээ борлуулж байгаа. Яг одоогийн байдлаар бидэнд Зайсан Square, Зайсан Hill, Shopee Цэгмэн, Самар Цэгмэн гэсэн вебсайтууд болон худалдааны төвүүдээр бүтээгдэхүүнээ борлуулах санал ирсэн. Цаашлаад гадаадын зах зээл дээрээс тухайлбал Оросын холбооны улсын Улаан-Үд хот дахь зам спейс бүтээгтээ бид нийлүүлэх бүтээгдэхүүнийхээ загварыг тохирсон гэрээнийхээ драфтуудыг солилцсон байдалтай байгаа. Мөн бүгд найрамд Хятад ард улсын Хүүх хот дахь худалдааны төв, Чиндүү хот дахь худалдааны төв, Герман, Америкийн нэгдсэн улсуудад онлайнаар бүтээгдэхүүнээ зарах саналууд тус ирсэн байгаа. Биднэрт одоо гол шаардлагатай байгаа зүйл бол бидний байгаа хэрэглэлтийг хангахын тулд үйлдвэрлэлийнхаа хүчин чадварыг нэмэгдүүлэх шаардлагатай болсон. Нийтдээ 600 гаруй сая төгрөгийн өртөгтэй шинэ урлан цехийг бий болгохоор ажиллаж эхлэдэг байгаа. Энэ урлан маань 22 хүний бүрэлдэхүүнтэй. Мөн шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг бид нэр худалдаж авна. Ингэснээр манай үйлдвэрлэлийн чадамж 4 дахин нэмэгдэх боломжтой болж байгаа. Энэ төслийнхөө 326 сая төгрөгийг нь шаркуудаас хөрөнгө оруулалт болон авахар бид нэр өнөөдөр хүсэлт гарган ирсэн байна. Ингээд хариуд нь бид компанийнхаа 5%-ийг санал болгож байна. Та бүхэн бид нарыг бас яг ямар төрлийн бүтээгдэхүүн хийдэг вэ гэдэг тал дээр сонирхож байгаа бах. Тийм учраас бид нэр богино хэмжээний загварын коллекцийг та бүхэнд үзүүлэхээр авчирсан байгаа.
Манай Мишель Ламазока брэндээс Монгол үндэсний хэв маягтай загварыг Европ хэв маягтай хослуулсан очигчөр болон перто порте загваруудыг харах боломжтой. Манайх жилдээ 3-аас 4 коллекц гаргадаг. Нэг коллекцтай хамгийн багадаа 13, хамгийн ихдээ 60 коллекцийг загварыг танилцуулдаг байгаа. Үүнээс гадна, хувцснаас гадна манайх туслах аксессуарууд болох гутал, цүнх, толгоон гоёл, эмэг зэрэг аксессуарууд багтдаг. Ингээд харахад манайх жилдээ 100-аас 200-аад нэр төрлийн загварууд танилцуулсан байдаг. Түүхэд материалуудын хувьд болохоор бид нар ямар нэгэн материал баригддаггүй. Хүссэн материалаа сонгоо авч хийдэг байгаа. Хэвчлэн торог, гоёлын шифон, хүүн даав материал дээр гоёмсог хатгамал хийж гар ажиллагаатай шигтгэж өгж загваруудаа амлуулдаг байгаа. Тэгээ мөн түүнчлэн бид эрэгтэйчүүд болон хүүхдүүдийн загвар дээр тусгаалan ажилдаг. Үгээрээ бол бид нар бас эрэгтэйчүүд болон хүүхдүүдийн загвар руу салбарч гарах боломжтой байгаа гэж үзэж байгаа. Та бүхэн сонирхсан асуудал байвал асууж ялна. За сайн байна уу? Сайн байна уу? Намайг Цэлмэн гэдэг. Тэгэхээр мөнх шаргал бол та өөрөө гүйцэтгэх захирлын юм шүү дээ. Та нэг гэр бүл юм уу эсвэл найз нөхдөд юм уу? Бид нэр эгчдүү 3, би том эгч, Мишель голынх, Зонко бол манай баг дүү. Зөв. Тэгэхээр хоёр дүү нь яг creativity буюу энэ бүтээл дээр гол анхаарлаа төвлөрүүлээ. Та болохоор Би дизайнаас бусад. яг арын бүх бизнесийн арыг нь бол даад юм тий. Зөв. 16 оныхаа борлуулалт чинь 60 сая байсан юм шиг. 17 оны борлуулалт хэд байсан юм? Жилийн эхний хасар 51 сая 700 гаруй 700 хэдэн саятай. Хоёрдугаар хагасыг яаж харж байгаа? Бас нуглана гэсэн зорилттой явж байгаа. Тэгэхээр нэг 100 орчим сая төгрөгийн борлуулалт бол хийнэ гэж байгаа юм тий. Ашигын хувь хэмжээ нь ер нь хэдэн хувьтай байд? Үйлдвэрлэлийн процессос болоод ерөнхийдөө нэг 40 орчим хувь нь бол ашигын маржин байгаа. Зөв. Танах компани 6.5 тэрбумаар үнэлсэн байгаа юм байна. Тэгэхээр энэ үнэлгээ ямар үндслээс шалтгаалж та ийм үнэлгээнд төрөх болов? Энэ хооронд нэлээд олон хүмүүс танигдсан. Тодорхой хэмжээний бид нэр үйлчлүүлэгчдийн хүрээлэлтэй болсон, байнгын үйлчлүүлэгчтэй болсон. Мөн бидэнд хангаж чаддгүй эрэлт гэж бас байдаг. Богино хугацаанд хангах боломж байхгүй. Тэгээд бидэн дээр ирсэн дотоодын худалдааны төвүүд бол агентууд, гадны агентуудаас ирсэн саналууд дээр ингээд үндэслээд үзэхэд ирэх 4-5 жилийн дотор бол бид нэр 6 тэрбум хүрэх хэмжээний компани бий болно гэдэг дээр итгэлтэй байна. Үнэлгээний хувьд те нүүр Монгол Бурайд улстай нэг ямар төрлийн гэрээ байх юм яг тэрний хадлаар нэг жоохон дэлгэрэнгүй. Бурайд улстай байгуулсан гэр бол аль загваруудыг явуулах бай. Тэрийгэ зургаа солилцоод тогтцсон тус бүрээсээ хэдэн ширхэг явах нь тогтцсон. Борлуулалтын тодорхой хувийг авч борлуулахаар тийм нөхцөлтэй гэрээ бол солилцсон байдалтай, мэдээлэлүүд солилцсон байдалтай байгаа. Бид нар одоо нөхцөл дээр тохиролцох шаардлагатай байгаа. Тэгэхээр гэрээний нийт яг бүр тохирчсан тийм дүн байгаа юу? Тохирцсон дүн нь бид нар 27 сая төгрөг орчим юу нэ тэр нь одоо нөгөө юу ясан дүнгээр байгаа юм. Эхний нөгөө туршилтын эхний барааны хэсэг бол яг тиймэрхүү үнийн дүнтэй байгаа. Аха. Ямар ч лсэн туршилтын туршаад үзье гэсэн л санаатай байгаа юм шүү дээ. Тийм. Өвөр Монголтой? Өвөр Монголтой бас яг тийм комиссны нөхцөлтэйгээр та нар бүтээгдэхүүн авчраад зарна. Тэндээс бид нэр тэдэн хувийг авна гэсэн нөхцөлтэйгээр бол санал тавьсан. Зарчмын хувьд бол адилхан юм байна тий. Адилхан зарчмаар тий. За чин баг. Бид нар ер нь гадагшаага айгүй хууригддаг загварын шоугонуудад одоо нэг тийм энэ гуцнаас чинь 100 авъя, 50-ыг авъя гэхэд манайх тэр хүчин чадал нь өгөхгүй байгаа гэх юм уу. Одоо энэ жил хэд жил 100 сая төгрөгийн борлуулалт хийх гэж байгаа юм байна шүү дээ. Энийг яаж төлөвлөдөө? Төлөвлөлт юм бэ гэж үү? Зүгээр нэг бүдүүвч маягийн төлөвлөлт хийдэг. Шинэ коллекцийг бид нэр яг 20 ширхэг загвар гаргана гэж төлөвлөдгөө. Тэгэхээр манай хоёр дизайнер өөрсдөө коллекц дээр ажиллаад тэнгүүтээ тэр тоон янз бүрээр ингэж өөрчлөгдөв. Шинэ коллекц хийх процесс 1-2 сарын хугацаанд болдог. Тэгээд нэгж бүтээгдэхүүн дээр бид нэр өртгөө тооцож байгаад үнэ гаргаж авдаг. Үнэ гаргаж аваад нэг коллекцоос олох боломжтой ашиг гэдэг тодорхой хэмжээний мөнгөнд үгийг л гаргаж ирээд тэгээд жилийнхаа дунд за коллекц болгон дээр нэг иймэрхүү байх юм байна да гэдэг
одоо юуг л гаргаж ирдэг гэсэн прогнозыг. Цахилгаан та нар яаж авдаг? Хүмүүс та нарыг олж ирд юм уу? Эсвэл та нар өөрсдөө явж одоо коллекцаа танилцуулаад шинэ одоо худалдаа авахчийг олж явдсан. Бид нар нэг бодлого барьдаг жилд 2-4 удаа коллекцийг заавал танилцуулах ёстой. Яг гэвэл зах зээл мартахтаа амархан. Тэр зах зээл дээр үргэлж одоо танигдаж үргэлж дуулдагдаж сонсогдож байхын тулд коллекцийг бол байнга гаргадаг. Коллекцоо бид нар ямар шугамар танилцуулдаг вэ гэхээр сошиал медиа шугамар танилцуулдаг. Ингээд манай төв дэлгүүр дээр бид нартэй холбогдож ирээд захиалга өгдөг. Та нар ч захиалгаар хийдэг учраас энэ захиалгыг хийж байгаа бараа чинь зах зээлийн багтаамжийн та нар юу гэж боддог? Зах зээлийн багтаамж бол бид нар хангалттай байгаа гэж үзэж байгаа. Юу гэж үздэг вэ гэхээр одоо Монголын нийт хүн амын нэг 200-аас 300 мянган эдийн засгийн нэлээд идэвхтэй хөдөлгөгч хүмүүс байдаг. Манай бүтээгдэхүүн бол Монголынхаа зах зээлд премиум маркет дээр зориулагдаж хийгддэг. Манай бүтээгдэхүүний үнийг дэлхийн зах зээлийн үнэтэй харьцуулах юм бол манай бүтээгдэхүүн бол доогуур үнэтэй. Хэдий премиум Монголдо премиум зах зээл гэсэн боловч бид нар бол яг өөрсдийнхөө зах зээлд зориулж энэ премиум маркеттаа зориулж үйл ажиллагаагаа явуулж байгаа тийм брэнд байгаа. Магадгүй ирээдүйд 1-2 жилийн дараа биднэрт одоо байгаа боломжууд ингэж явах юм бол манай бүтээгдэхүүний үнэлгээ дээшээ өсөх магадaltaй. Хамгийн олон хийгддэг, хамгийн их ашигтай зарагддаг одоо юу ч нэ аль вэ? Хавцдаг юм. Хамгийн олон хийгддэг нь экотор. Одоо байгаль дээлтэй тор гэж байгаа. Тор. Тий, бид нэр хийж эхэлснээс хойш 10 мянга гаруй ширхгийг бол зарцсан байгаа. Борлуулагдсан. Хувцснаас хамгийн эрэлттэй байдаг нь бол бомбор хүрэмж гэж байгаа. За сайн байцгаана. Амар төвшин гэдэг. Collection Pret-a-Porter-ийн харьцаа 50-тай өгсөн үү те? Коллекц дээр үндэслээд бэлнээр зарах бүтээгдэхүүнээ бид нар өөрсдөө тухайн үед эрэлтээс одоо анхны худалдан авалтаас үндэслээд тогтоодог. Тэгээд нийт коллекцоос захиалга хүлээж авдаг. Эхний 7 хоногт ер нь 2 сарын хугацаанд захиалга бол бүрэн авагдчихдаг. Тэгээ ашиг нь илүү премиум талдаа байна уу те? Премиум талдаа илүү ашигтай гарч байна. Материал хаанаас авдаг юм? Солонгос хятад хоёроос голчлон авж байгаа. Ирж байгаа материалыг онцлог болгохын тулд юу хийдэг вэ гэдэг тэр бол манай урлан дээр болдог үйл ажиллагаа. Одоо борлуулалт ихэвчлэн тусгай захиалгаар л явж байна уу? Одоо хуваар ярих юм бол? Хуваар ярих юм бол дийлэнх олонх нь тусгай захиалгаар явж байгаа. Урт хугацааны зорилт чи яг юу вэ? Урт хугацааны зорилт бид нар дотоод зах зээл дээр эрэлттэй явчингуудаа бүс нутгийн зах зээлийг сонирхож байна. Бүс нутгийн зах зээл дээрээс бид нарт дэлхийн зах зээл дээр гарах боломж нээгдэнэ гэж үзэж байгаа. Тэхийн тулд юу хийх ёстой? Чадварлаг ажил авчин бэлдэх шаардлагатай байгаа. Чадвартай хүнийг бас нөгөө өөрийнх нь хүссэн цалингаар өөрийнхөө урланд ажилуулах. Тэгээд шаардлагатай тоног төхөөрөмж авах хэрэгтэй байгаа. Бид нэр тоног төхөөрөмжийн дутагдaltaй байдлаас болоод 3 дахь талд ханддаг. 3 дахь талыг хүлээж бид нар бас цаг хугацаа алддаг. Мөн туршилт хийх боломжууд хязгаарлагдмал болж ирдэг. Янз бүрийн хийх бид нар янз бүрийн байдлаар хийж болно. Тэрийг бид нар өөрсдөө тоног төхөөрөмжтэй бол хийх боломжтой. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Одоо та нарт өөрсдөд чинь ажлын байр гэж юу байна? Бид нар дөнгөж сая шинэ урлан руугаа нүүж орсон. Энэ урлан маань түрээсийнх. Яг өөрийн гэсэн байрлал бол манай төв дэлгүүр. Одоо энэ босгож байгаа хөрөнгө оруулалтаараа яг юунд зарцуулахаар төлөвлөж байгаа вэ? Шаркуудаас авж байгаа хөрөнгө оруулалт гол 4 юмн дээр зарцуулагдана. Эхний ээлжинд тоног төхөөрөмж. Хоёрдугаар хүний нөөц. Тэгээд урлагийн тогтчлт багаж хэрэгслүүлэлтэнд явж байгаа. Тэгээд үйл хөдлөх хөрөнгийнхаа нөгөө нэг түрээс урсгал юуныхын зардлыг бас хэсэг нь орж байгаа. Түрээсийн зардал чи өртөгтчээр хэр нөлөөлж байна? Хэдэн хувь эзэлдэг юм? Одоогийн юу маань болохоор зэрэг сарын 3 сая төгрөгийн түрээсийн үнэтэй үйлдвэрлэлийн өртөг нэг 35-6% орчмаар нэмэгдсэн байна. Тийм одоо 36 саяын түрээс төлөх нь байна. За 150 саяын борлуулалт хийгээд дийлэнх нь түрээстэй өгчөж штэ. Тэн түрээсүүд өндөр. Энэ ногоо юутай загварт саяын цагаан сараар
ийм өвчтөе өсгөгчүүд их таарсан шүү дээ. Таарсан юм уу? Таалагдсан юм уу? Таалагдсан гэж таарсан. Их анзаарч байна. Хэд Анзаарна гэж энэ нүд юу хийж яах вэ? Хүмүүс яагаад танаа бүтээгдэхүүнийг онцлоод аваад идэв юм бэ? Биднэрт дуртай өнгө гэж байдаг, дуртай сэлвэт, хэв загвар гэдэг гэж байдаг. Яг тэрийг ингээд баримтлаад загваруудаа ингэж гаргахад бусад загварын дизайнеруудыг гаргаж байгаа бүтээгдэхүүнээс бол арай өөр байдаг. Тэр бас нэг тал нь бас нөгөө трендийг Монголдо түгээдэг гэж боддог. Торгоны дэлгүүрээр оронгууд манай загварын хувцсуудыг үзүүлээд энийг хэлмэр, энэ торгыг авмаар гэдэг. Тэгэнгүүт нөгөө торгоны дэлгүүрүүд маань болохоор за одоо бид нар торго сонгож авангууд за энэ торго тренд болох чинь энийг авчирна гэж хийж хэлдэг билээ. Тэгээд сүүлийн үед бол бид нар л нэлээд бас загвар хүмүүст нөлөөлсөн гэж бодож байна. Өнөөдөр бас 2 жил хагас үйл ажиллагаа явуулсан байгаа юм байна. Та гуравт одоо тулгарч байгаа хамгийн хүндрэлтэй хэцүү асуудлууд яг юу вэ? Хамгийн хүндрэлтэй асуудал ер нь гол 2 асуудал байгаа. Нэгдүгээр түүхийн эдийн хангаламж. Тэрийг бол 100% гадны зах зээлээс олж ирэх. Бид нэр өөрсдөө явах, байн явах тийм асуудлууд гарч ирж байна. Хоёрдугаарт ажиллах хүчин дээр, хүний нөөц дээр бид нэр Тэр чинь ерөөсө бүх хүнд л хамгийн том асуудал болчиход байна да. Энд дэр чинь бас яхаа нарийн мэргэжлийн одоо ур чадвартай ойтолчин идрээс аяг чухал гэдэг хэлт те. Маш чухал. Манай жоохон оёод айгу мундаг болоод ирэнгүүт өөрсдөө захиалга аваад ажиллах сонирхол айгу ихтэй. Хэрвээ цалин аваад ажиллана гэх юм бол нэлээд өндөр хэмжээний цалин авмаар байна гэж санал тавьдаг. Та гурав өөрсдөө цалин авдаг уу? Цалин авдаг. Бид гурийн цалин 500 мянга. Яа тэгэхээр манай аав анх 2008 онд Мишелийг дизайнер төгссөхийн дараа 4 сая төгрөг өгөөд бэлэн бүтээгдэхүүний дэлгүүрнэ гэж хэлсэн. Тэгээд өөрөө хийсэн нь юу гэхээр эхлээд та нар бүтээгдэхүүн оруулж ирээд тэр бүтээгдэхүүнийг яаж хийсэн бэ? Яаж шошголсон бэ? Тэгээд зараад үз. Зарангуут хин ямар бүтээгдэхүүн сонирхож чинь тэрийг мэдээд аваа гэд хэлсэн. Тэгээд Мишель тренд гэдэг дэлгүүрийг 2008 онд анх бий болгоод ажиллаад дараа нь Amazon-ко орж ирсэн. Тэгээд бид нэр тэр дэлгүүр дээр яасан гэхээр зэрэг өөрийн хийж чадах загварын бүтээгдэхүүнүүдийг хийгээд нэг нэгээр ингэж нэмсээр гаад өнөөдөр бид нэр 100% өөрсдөө хийдэг юу болсон. Энэ гэр бүлийн бизнесмен бидний хувьд асар том үнэт зүйл учраас одоо тэр бизнесээс одоо хэмлэн гэхгүй энэ бизнесийг бид нар нэг одоо сарын орлого тий улирлын орлого нь 100 сая төгрөг. Тэр тохиолдолд бид нар 1 сая төгрөгийн цалин авдаг ч юм уу тий. Тэгж ажил. Өнөөдөр яг та өөрсдийнхээ карманаас хэдэн төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байгаа вэ? За аавынхаа 4 саяыг буцааж өгөөгүй. 2015 онд бол 18 сая төгрөгийг гэр бүлийнхаа хүмүүсээс өөрсдийнхөө байгаа карма би урд нь бас нөгөө ажиллаж исэн газараа цалин нэгтгээд тэгж оруулаад тэр хөрөнгөө л ингээд аажмаар өсгөж явсаар хаад одоо өөдөө зэрэгтэй болсон байна. Байраа хөдөлтөд огцсон байгаа. Байрыг манай нөгөө нэг ээж аав хоёр намайг сургууль төгсөхт нь одоо том охиноо байртаа байлгана гэд хамаг мөнгөө шавхаад авч исэн байр байгаа. Тэр дэлгүүрийн байр байна. Одоо компани чи хувьцаа эзэмшигч хэдэн хүн байгаа? Хэдэн хувь эзэмших вэ? Яг одоо нөгөө альбом бичиг баримтаараа бол Мишель Зонко 2 50% хувьцаа эзэмшигчээр компани дүрмэн дээр хийдэг гэж бодож байна. Гол хөрөнгө оруулах гэсэн гоо хувьгүй юм ба шүү дээ. Та гурав яг хөрөнгө оруулагчаас яг юу хүсэж байна? Одоо мэдээж энэ 326 саяас гадна бид нэр 326 сая төгрөг хүсэж байгаа мөртлөө компанийхаа 5% гэд хэлсэн байгаа. Энэ бол айгүй бага хувь сонсогдож байгаа та бүгд. Бид нэр яг ингээд одоо хөрөнгө оруулагчаа бас таньж мэдхийг хүсэж байна. Бид нэр 5%-ийг зөвшөөрөөд орж ирэх мөртлөө бид нартэй бас ингээд гар нийлээд цаашдаа илүү олон гоё төслүүд дээр хамтарч ажиллах тэр шаркийг бид нар хайж ирсэн. Би болохоор ингээд 40% маржинтай гэхээр хорхоо үрж байгаа байхгүй юу? Би өөрөө 4% ашигын төлөө ажилладаг байхгүй юу? Газар трейдингийн бизнесээ тийм байхгүй. Тэгэхээр та нар жинд орж 40%, 60% гэдэг юм хүмүүс ирэхээр энэ өөрөө ирэхгүй ингээд хорхоо үрж байгаа. Ямар гоё бизнес вэ гэдэг. Оруулсан хөрөнгө оруулалтаа сая хэлэхээр чинь 20 хэдэн сая төгрөг дээрээс нэг байр нэмэгдээд за яга та нарын ажлын туршлагыг ингээд үнэлэхээр
Ерөөсөө жилд 100 сая төгрөгийн борлуулалттай компанийг үнэлгээ чинь ингээд бодит байдал дээр яг ингээд одоо тал талаас нь бодоод үзсэн ч гэсэн ингээд хөрөнгө оруулалтын дүнг амар өндөр тавиад ороод ирсэн юм шүү. Тийм би бол тэгж харж байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалт хэрэггүй. Уул нь ингээд хийж байгаа юм чи харахад зөндөө юм хийгээд ингээд зах зээлд ингээд бүр ингээд танигдаад тогтцсон юм шиг мөртлөө. А яг одоо борлуулалтын орлогоор үзэх юм бол сонирхол татгааргүй байгаа байхгүй. Бид нар бас нөгөө шаркасаа давхар тэр хүний заавар зөвлөгөө, тэр хүний туршлага гэдэг юм бас бидэнд хөрөнгө оруулалтаасаа бараг магадгүй илүү хэрэгтэй гэж бас үзэж байгаа. Энэ чимба захирлын хэлсэн юм дээр бас яг тоо бид санхүүгийн үн болохоор ингээд тоо боддог өвчтөл дан. Гэхдээ одоогийн байдлаар мэдээж хэрэг тэмээ ямаа шиг тийм харьцуулт хийх гэж л да. Гэхдээ одоо жишг болоод яриг бол дэлхийн том фэшн брэндүүдийн үнэлгээ байгаа шүү дээ. Жишээл LVMH Group байна, Gucci эзэмшдэг Kering байна, Prada ингээл те. Тэд нэр одоо ингээд ашигынхаа үнэлгээ нь өнөөдрийн байдлаар ашгаа нэг 30-аас 40% ингээд үржүүлсэн байгаа байхгүй юу? Яг одоо зах зээлийн үнэлгээ нь. Тэгэхээр танахыг за 40%-ийн ашигын маржинтай гэж бодоход за 100, 120, 30 сая борлуулалт гэх юм бол тэр хамгийн дээдлийн 40 дахин тийм multiple гэж ярьдаг те. Тэрийгээр үржүүлэх юм бол танай үнэлгээ нэг тэрбум 200, тэрбум 500 болоод байна л да. А та нарын ярианаас бол тэр 6.5 тэрбум ч ирээдүй. Одоо тэр үнэлгээ чинь бол бодит үнэлгээ. Гэхдээ олон улсын том зах зээлд гарсан тохиолдолд биелэгдэх үнэлгээ л гэж би хараад байна л да. Тэ. Тэр утгаар ингээ харахаар хэрвээ одоо үнэлгээ нь өнөөдөр арай бага байгаад гэхдээ ирээдүй 3-5 жилийн үнэлгээ нь 6 тэрбум байх юм бол энэ бол айгүй ашигтай хөрөнгө оруулалтаар харагдаж байна. Өөрөөр хэлбэл өнөөдөр оруулсан мөнгөө 5 дахин үржүүлээд 3-5 жилийн дотор хөрөнгө оруулагч бол маш том 5% байсан ч тэ хамаагүй тэгж ашиг олохоор тийм боломжийн бизнес шиг л харагдаж байна. А хоёрдугаар нэг юм хэлэхэд нөгөө key man risk гэж байдаг. Өөрөөр хэлбэл Мишель, Амазонка хоёр байсан тохиолдолд энэ бизнес үн цэнтэй. Одоо нэгэн болоод тустай гарах юм бол энэ бизнес чинь тэр ч ихтэй үн цэнгүй болох байхгүй. Тэгэхээр нөгөө тэр бол альва бизнесийн ялангуяа ийм 1-2 хүн дээр суурьсан тогтсон ийм бизнест одоо үүрдэг хамгийн том эрсдэлтэй хөрөнгө оруулагчийн хувьд бол тэр бол их том л харагдаж байна л дээ. Тийм. Энэ үнэлгээний тэрбум гаруул байгаад байна л дээ. Тэгээд энэ л ерцөө танаа энэ саналыг унгаах гад байдаг. А яг хийж байгаа энэ яг өнөөдрийг хүртэл явж байгаа энэ юу ч их гоё бүгд зүв байгаад идэг. Тэгээд ийм л гацаан төрчээд байна. Уул манай цэлмэн сонирхоод байна. Үйлдвэрлэлийн процессоо өргөжүүлэхээр гадны зах зээлд гарахаар зорьсон эгчдүүсийн зорилго ойрын хугацаанд биелэх хэсэг нь шаркуудын шийдвэрээс л шалтгаална. Тэд эгчдүүсийг дэмжих үү? Эсвэл за би саналаа хэлчихье. За та гурийн хувьд бол хамгийн гол нь хийж байгаа ажлаа яаж хийх, цаашдаа яаж авах. Энэ ямаа одоо ингээд төсөөлөөд ингээд ийм одоо загвар гаргацсан байгаа ч юм бол бас энэ нөгөө бизнесийн чинь хийж байгаагийн тал нь эндээ байж байгаа. Үлдсэн талаа одоо хийх гээд ингээд таараад гэж байна. Тэгээд дээрэс нь бас зах зээл та нар танигдчихсан юм байна. Би бол энэ ямар хүн байдаг, ямар юу хийдгийг мэдэхгүй энэ Мишель Амазонка гэдэг чинь миний чихэн зөндөө сонсогдсон. Би бол хөдөөний үн шүү дээ. Ерөөсөө одоо баг ийм юмд нэг тийм анхаарал юу тавьдгүй мөртлөө энэ нэр байна. Тэгэхээр энэ нэр чинь бол брэнд болцсон гэж би бас тэгж хэлэхээр байна заа. Та гурвын яг одоо байж байгаа энэ хийж байгаа юм чинь бол таалагдаа те явах ирээдүй бол харагдаж байна. А гэхдээ юу гэж хэлэхээр хөрөнгө оруулагч нарт тавьж байгаа та нарын 5% саналчин бол одоо үнэхээр сонирхол татсангүй. Сонирхол татсан. Та нарт хөрөнгө оруулалт хэрэгтэй байсан бол үнэхээр хэрэгтэй байсан бол та нар их зөв үнэлгээнд орж ирэх хэрэгтэй байсан байхгүй юу? Нэг нэмж болно. 2 тэрбум бол ингэж байна. Эцсийн дүндээ 100 сая төгрөгийн борлуулалт хийж байгаа компани 6 тэрбум төгрөгийн одоо юу гэдэг ингээд үнэлгээ тавиад орж ирнэ гэдэг бол амьдралаас өрөөсө хол тасрах. Би бол одоо зайгаа тавиад хөрөнгө оруулалтаас татгалзаад гарлаа. Та нарт байгаа хамгийн гол энэ чадваруудаа ингээд дүүнер чин дизайнер тэгээ өөртөө байгаа бүхэл чадамжуудаа ашиглаж ингэж ажиллаж байгаа чинь бол ямар ч үс амжилтанд өрөх суур
эрч өчөөгөлд зах зээлээ хэрэглэгчээ их өдөөж, идэвхжүүлж ажиллаж байгаа чинь бусдаасаа илүү өрсөлдөх чадвараа дээшлүүлэх юм боломжийг бүрдүүлж байна. Тэгэхээр сүүлийн үеийн машинууд чинь машины чадамж нь 50-аас 60 руу очиод хүнээс хамаарах чадварыг чинь бууруулаад 30-аас 40 руу хүргэж байгаа тийм сайн машинуудын технологиг сонгож авах хэрэгтэй. Тэгэх юм бол энэ бол бас өрсөлдөх чадварт чинь тэгээд хүн хүчний чадварыг үнэлгээнд чинь бол бас сайн нөлөөлж чадна шүү дээ. Би бол энд одоо та нарт сонирхоод хөрөнгө оруулалаа ч гэсэн энэ бизнес чи хөгжүүлэх тийм чадвар, тийм тусалцаа бол хомсгон харагдаж байгаа учраас та бүгдэд амжилт хүсээд тэгээд татгалзаад гарлаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Ер нь бол гоё харагдаж байна. Хийсэн бүтээгдэхүүнүүд бол их сайхан харагдаж байна, цэвэрхэн харагдаж байна, ийм онцлогтой харагдаж байна. Та бүхэнд бол бурхнаас өгөгдсөн өгөгдлүүд байгаа юм байна. Дизайны, өнгө будагны сонголтын энд бол одоо марх харахгүй. Зүгээр энийг бизнес болгоод авч явж чадах уугүй юу гэдэг бол бас том асуудал. Тэрнээс дизайнер бол уран бүтээлтэй голдуу анхаарал ерөөсөө урлагийн бүтээл хийнэ гэж дайрчдаг хүмүүс шүү дээ. Тэ? Амар гоё юм хийн. Яг энийг хэрэглэгчд нь хүргэж өгөх, яг хэрэгцээтэй хүнд нь олж өгөх, тэ? Сонирхож байгаа хүнийг олж өгөх гэдэг бас том урлаг байхгүй юу? Энэтэй л бизнес байдаг байхгүй юу? Яг энэ шаркуудын хэлсэн шиг үнэлгээ чинь арай биш байна. Та бүхэн 327 саяг 5% гэж орж ирэхээсээ илүү 327 саяг 90% ч гэж ороод ирэх байсан чөлөөтэй байхгүй юу? Яг гэвэл энэ бизнес зөвхөн та гурвын гарт байгаа байхгүй. Хөрөнгө оруулагчаас ерөөсөө огт хамаахгүй. Та гурвал хийхэ боллоо эсвэл сонирхолгүй боллоо гэвэл энэ бизнес нураа байхгүй юу? Тэгэхээр бол одоо заримдаа тэр хувь гэхээс илүү тэ чадвар хаана байна гэдгээ тэр хүнээ дагж явдаг бизнес байдаг л да. Энэ бизнес бол яг тийм бизнес. Хөрөнгө оруулагчийн хувьд сонирхолгүй байгаа учраас би энэ хөрөнгө оруулалтаас татгалзаад гарлаа. 3 шарк хөрөнгө оруулахаас татгалзлаа. Харин одоо амар болоод цэлмүүн захирлын саналаа хэлэх мөч. Би энд яг хөрөнгө оруулах сонирхол надад бол байна. Миний хувь нэмэр бол яг юу вэ гэхээр за олон улсад гарахад ч бас хувь нэмэр би бол байж болох юм гэж хараад. Бас яг ийм fashion industry байгаа хүмүүс байгаа л та. Тэр ирээдүйн орлогыг өнөөдөр яг төсөөлөөд эсвэл найдаад ихтгэл үзүүлээд ингээд хөрөнгө оруулалт оруулчмаар ч юм шиг. Гэхдээ 5% дээр бол хөрөнгө оруулах ямар ч болцоо. Бараг доллар болгоод долларын хадгаламжт хийсэн нь илүү өрөөгөөчтэй л дөө. Тэгэхээр өнөөдөр яг юу гэж хэлэх гээд байна гэхээр та гуравт итгээд айгу том риск хүлээж авахд би бас сориод үтсэн чи яг бас Монгол яагаад ийм брэнд дэлхийд танигдчих болохгүй гэж нэг бас нэг юм Монгол гэсэн юм нэг амбиц байх юм. Тэгэл ингээл гайхал сууж байна. Тэгээ 5-аас дээш боломжгүй байвал тэгэл угаасаа юу л та. Гэхдээ яг хуу бас боди бусад шаркуудаас сонсъё. Бусад шарк ингээл би ганцаар үлдсэн. Бас урлаг энэ юу талыг нэлээ ойлгодог хоёр хөл үлдчихсэн. Фэшн бол маш сайн ойлгоно. Манай амраач юм бол өөрөө сайхан эмэгтэй фэшныг ойлгохоос эмэгтэй фэшнээс жоохон хол л да. Яг гоё юм харагдвал гоёыг мэдчихэл байгаа юм л да. Яг танаа брэнд бол үнэхээр за миний мэдхээр одоо генетл гараад ирсэн. Тэгээ гарч ирэхдээ айгүй хүчтэй гарч ирсэн. Олон түмэнд сайн танигдсан. Тэр бол үнэхээр брэндээ та нар одоо бий болгож үүсгэж чадсан гэдэг нь харагдаад юм. Мэдрэгдэж байна л да. Гэхдээ энэ фэшн бизнес гэдэг чинь давалгаа шиг тий. Нэг сайн яваал тэгээл нэг жилдээ муу коллекшн гаргаад унаал тий. Асар тийм савлгаатай юм шиг санагддаг. Би яг энэ дээр нэг жоохон тоо бодоод харахад бол 326 өнөөдрийн үнэлгээ гэхээр нэг 40% л дөхөд байгаа байхгүй. Би бол ганцаараа орохгүй. Яг бол миний мэддэг юм бол санхүү одоо за би гадны ялангуяа томоохон нөгөө ийм ойдлын текстил хөдөлж авдаг компаниуд таньдаг Leaf гэх компаниуд байдаг те. Тэднэртэй бол танил ер нь бол тэр гарцсан юуг нь бол
олчин байх гэж бодож л та. Тэрнээс илүү миний одоо хувь нэмэр бол байхгүй. Хэрвээ өөр шаркээр яг цэлмүүл болчиход байна л да. Цэлмүүн бид хоёр хамтраад орж болох юм. Гэхдээ одоо үнэлгээн дээр л 40% болчиход байна л да. Миний тооцоололоор. Гэхдээ энэ дээр бид нар яг өөрсдөө хэр баг болж ажиллах уу гэдэг ч хамгийн чухал та. Тэр бол хамгийн том асуудал. Та 5% дээр бүр үнэхээр хатуу байр суурьтай бол тэрийг шууд хэлсэн ч бас болно. Тий. 5% бид нэр бүр анхнаас нь босгоо авсан амар хайртай гэх нэг харам хүний сэтгэлүүд бол гараад байгаа байхгүй юу? Та энэ гэр бүлээрээ хайртай байсан тэр давааг давж чадах нь хөгжлөж ирээдүйн суурь байхгүй юу? Гурлаа ярих уу? Та хэд юу ч гэсэн бодоод үз. 326 сая 40%, 20% битээр орохоор ийм санал тавьж байна. Бид хэд хоорондоо аюу хилцэж үзье. За тэгээд аргээд ороод. За. Тэгээ зааж бодоод тахгүй. Бидний буулгалаа гэд 30% болгож чадна. Үгүй яг бид нэр гарцсан маань илүү сайжрч бол өөрхөн хүрээнд яаж болно л доо. Гэхдээ эн чинь цаашаа дахиад дэлхийн хэмжээнд яг одоо 1-2 жилдээ гарна гэвэл бас бүр илүү их том хэмжээнд хөрөнгө оруулах шаардлагатай. За чадтай хас маг 2 штэ. боломжууд их гарч ирэх юм болов гэж боддог. Энэ хоёр шарктай нэгдсэн үү? Тий. Би ч бас тэгж бодлоо л Тэр нэг шарк. Шарктай нийлүүл ер нь бол боломж. Гол зорилго чинь одоо бид нартай хамт нэгтэй энэ брэнд гэдэг зүйлийг илүү тэр хүлээцтэй яагаад аваад явчих чадна. Энэ хоёр хүн бол яг бизнесээс суралцсан өөрсдөө. Чи яг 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 юу гайл. Тэр чинь бас ч буруу санагдаад байхгүй. Илүү хүмүүстэй хамтарч хийвэл яг энэ брэнд гэдэг зүйлэл хүмүүст илүү одоо боломжийг алдчих ч юм болов уу гэж бодгоо юм. Тэгвэл яг чиний яг эндээс юу гарч байна? Татгалзах гэж үү? Эгч дүүс маань саналаа нэгтгсэн бол л та. Тэд шаркуудын тавьсан саналыг хүлээж авах болов уу? Эсвэл өөрсдийн хүчээр дэлхийд танигдах уу гэдэг одоо л шийдэгдэнэ. Бид гурав бас ярилцаад хэлэлцэж үзлээ. Тэгээд 40% баг зэрэг өндөр санагдаж байгаа учраас 40%-ийг буулгаад 30% дээр тогтоод 2 шарк авал ямар санагдаж байна? Би л 40 байсан байхгүй. Миний тооцоололоор 40%-аас суурилсан үнэлгээ нь бол миний хувьд бол хамгийн одоо дээд хязгаар нь болчиход байна л да. Тийм болохоор би бол саналаасаа ухрахгүй. За би бас адилхан байрсарт. Бид хэд шаркуудынхаа тавьсан саналыг хоорондоо хэлэлцэж үзлээ. Тэгээд бидэнд тавьсан 40%-ийн саналыг хүлээж авахд хэцүү байгаа учраас 30% болгож бууруулвал бидний саналыг хүлээж авахд бэлэн байгаа ба. 40% бол үнэхээр боломжгүй байна. 40% бол хүлээн зөвшөөрөхгүй гэд та шийдсэн байна те. Маш харамсалтай юунд үнэлгээнд дээрээ одоо үндэслээд одоо энэ хилцэл маань амжилтанд хүрсэнгүй. Гэхдээ та эддээс амжилт хүсмээр байна.
Ингээд дуусч байгаа юм. Би тэгтээ нэг үг хэлчихье. Би зүгээр хөндлөнгөөс нь ингээд харж байхад би та гуравт бол те амар гоё бизнес санал тавьсан заа. Нэг брэнд болоод нэр хүнд болоод ингэсэн гэж болж байгаа. Та нарт маш их хөрсөлдөгч байгаа. Тэ та нарын энэ 326 сая төгрөгөөр хөрөнгө оруулалт нь дуусахгүйсэн байхгүй. Гэтэл энэ хүмүүс өөрсдийнх нь нөгөө нэг сонирхдаг тийм чиглэл учраас тийм болзол та нарт өгч байгаа. Та нар ашиглаж чадсан гэж тийм бизнест боломж бол айгүй цөөхөн гардаг. Боломжийг ашиглаж чадсан хүмүүс цаашаа хөгждөг. Мэдээж та нар зорьсондөө хүрнэ 10 жилийн дараа 20 жилийн дараа юу. Энэ хүмүүс бол та нарыг хурцгаж эхлэсэн байхгүй. Тэгээд дэлхийн зах зээл дээр гарах те та нарт бол зүгээр явж байгаад хүн бүхэн бизнес хийгээд амжилтанд хүрчдэг байхгүй юу. Өдийн хөлтөл явхад одоо би өөрийнхөө жишээг хэлгээд те би бол мэддэг чаддаг хүмүүсийн туслан дэмжлэгийг л айгүй хүлээстэй авдаг байсан. Миний хийх гэж байгаа юм л эцсийн зорилгодоо хүрчээвэл тэрний төлөө юу ч харилдаг байсан. За баярлалаа амжилт хүсье. За баярлалаа амжилт. Таад ч гэсэн маш их баярлалаа. За баярлалаа. Та хамгийн өмнөөс миний зөрөг сохсох гээд. Тэгээ энэ бизнес би бол хөрөнгө оруулсан байвал нөгөө ногдлоо шиг юусэн харахгүй байхсан. Энэ бол ногдлоо шиг 5 жил авахгүй. Зүгээр энэ бизнесийг үнэхээр сайн явуулчихдаг юм бол өстой жинхэнэ барууны тэр юунд нь зарах байсан байхгүй. Ашиг бол хараагүй. Энэ бол цэвэр бас миний хувьд бол нэг хобби тэгээд бас яг сонирхдаг зүйл л байгаа гэсэн. Харин тийм бах. Тэгэхээр яг би бол өөрийгөө яг стратегийн тийм хөрөнгө оруулагч. Тэгээд дээрэс нь бас Монголын нэг брендийг дэлхийд бас гаргачих гэсэн нэг тийм нэг монгол хүний нэг юм амбицл байсан юм л та. Маш олон үнэтэй зөвлөгөөнүүд авсан. Боломж алдсан уу? Магадгүй алдсан байж магадгүй тий. Бүр гоё том боломжийг гэсэн шүү дээ. Одоо манай брендийг өсөж бий болгох. Чанга юм. Яг хуу хөндлөнгөөс ажиллаж байхад бол цэлмүү шаркээс илүү амар төвшин шарк танай компани үнэлгээнд дээр илүү хатуу байр суурьтай байж байгаа харагдсан. Яг эдийн засгийн тооцооллын хүн учраас одоо бизнес дээр болох ашиг бүх юм бол өөрөө тооцоолоод мэдж байгаа бах. Мэдээж 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалт гэдэг бол маш их мөнгө шүү дээ. Бас энэ хүмүүсийн үнэхээр хөдөлмөрөөр олсон чухал хөрөнгө тийм үү. Энэ хэмжээний хөрөнгийг ингээд бараг хүн дээр шахуу тогтдог бизнест өгнө гэдэг бол бас их том эрсдэл харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр та гурван компаниг бас их өндрөөр үнэлсэн гэж би бол хувьдаа харж байсан. Тэгээ энэ бол анхны туршлага болсон. Анхны туршлага дээрээс нэлээд юм сонслоо. Шаркуудаас нэлээд олон зөвлөгөө авлаа. Үнэхээр тийм юм байна шүү гэж толгойд ингээд л орж ирэх зөвлөгөөнүүд бол маш их байлаа. Тийм зөвлөгөөнүүдээсээ ингээд тодорхой жишээтэй хуваалцаач. Хамгийн сүүл нөгөө Чинбат шаркийн хэлсэн зөвлөгөөн те. Одоо ингээд хүн чинь хүнээс туслам дэмжлэг аваад ингээд явах юм бол бүр илүү хурдтай илүү өндөр түвшинд ч гэх юм уу те хагцтай байна гэж хэлж чинь тэр бол үнэхээр 100% санал нийлж байна. Өшөө нөгөө төмөн гэрэл шаркгүй хэлсэн одоо бизнесийн тооцоол гэдэг юм бол их чухал байдаг. Та нарын үнэлгээг бол энэ шаркууд бизнесийн тооцоол дээр үндэслээд өндөр үнэлсэн байна гэж хэлж байна. Тэр бол яг манай дутагдaltaй тал бол бас байсан. Бид нэр тооцооллоо. Яг үнэхээр бизнесийн мундаг тооцооллыг бол тултал нь хийгээгүй. Тэрэн дээр манай алдаа байсан баг. Чинбатгайн хэлсэн зөвлөгөө яг үнэ. Учир нь би яг анх эхэлж байхдаа ганцаархан байсан. Тэгээд эгчдүү хоёр орж ирснээрээ би бол маш олон амжилтанд хүрч чадсан. Тийм болохоор тэр зөвлөгөө л надад маш их таалагдлаа. Шаркуудад өөрийн бизнес төслөө танилцуулах дараагийн оролцогч бол Батбаяр. Оюутан байхаасаа л олон төрлийн бизнес туршиж үзсэн тэрээр ШАРКТАНК нэвтрүүлэгт ямар төсөлтөд орж ирснийг хамтдаа харцгаая. Сайн бацхан шарката тав хүний нэвтрийн мэндийг хүргэе. Аав нацгийн даржин Батбаяр гэдэг. Би өөрийн 2 дугаар сард байгуулсан Евразиас компанид 178 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг оруулж компанийнхаа 25% та бүхэнд эзэмшүүлэхийг санал болгохоор
өнөөдөр хүрэлцэн ирлээ. За манай компани хагас боловсруулсан хөлдөөсөн бууз баншны үйлдвэрлэл худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Та бүхэнд өөрийнхөө бүтээгдэхүүний амтлаг дээжээс бас хүрэхийг хүсэж байна. Баншин байна те. Хоёр төрөл бууз. Тийм. Манай компани Алтан шагатай Монгол ууз брендийн бууз баншин өдөр өглөө бүр шинэ хонь үхрийн махыг харилцагч компаниас татан авчирч яг гэрийн аргаар хийсэн мэт амтлаг шүүслэг ийм буузыг бол бид нэр үйлдвэрлэж хэрэглэгчдэд нийлүүлдэг. Тийм ч учраас манай бүтээгдэхүүн бол өрсөлдөгч компаниудын бүтээгдэхүүнээс амт энэ гэрийн амтыг мэдрүүлдгээрээ бас онцлог давуу талыг бий болгож бас хэрэглэгчд бол таашаагдсан ийм бүтээгдэхүүн байгаа. За манай компани бол энэ өнөөдрийг хүртэл байгуулагдсан цагаас 6 сарын дотор бол сар бүр 20 орчим хувийн өсөлтийг гаргаж амжилттай ажиллаж ирж байгаа. За манай компани сарын энэ үйлдвэрлэлийн өнөөдрийн хүчин чадал бол 80 орчим саяын бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх хүчин чадалтай. За ер нь сар болгон бид нар бас энэ харилцагч 300 дэлгүүртэй бол нэмэгдүүлэхийн хэрээр бас энэ үйлдвэрлэлээ бол 80 саяынхаа борлуулалтыг бол тогтмол хийхээр бол бид нар зорин ажиллаж байгаа. Манай компанийн хувьд бол одоо энэ салбарт шинээр орж ирсэн хэдий ч бас салбарынхаа энэ жилийн Улаанбаатар хотод нийт жилийн хагас боловсруулсан бууз баншны 12 орчим тэрбумын борлуулалтаас бас борлуулалтын орлогоос тодорхой хувийг үл одоос эзэмшдэг болж ирсэн. За манай компани бол одоо 2018 оныхоо бизнес төлөвлөгөөр бол энэхүү үйлдвэрлэлийн хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлэх, борлуулалтаа мөн 2 дахин нэмэгдүүлэхийг зорж энэхүү төсөлд бол оролцож байна. За манай компани мөн 2017-аас 2018 оныхоо бизнес төлөвлөгөөг бол боловсруулад ажиллаж байна. За 2018 оноос 19 21 он хүртэл мэдээж Монгол хэрэглэгчдэд зориулсан Монголынхаа үндэсний уламжлалт бууз баншийг үйлдвэрлэхээс цацгоор бусад нэр төрлийн бүтээгдэхүүнүүдийг бол бас энэ борлуулалтын сувгийг дамжуулж бол дэлгэрүүдтэй харилцах дэлгэрүүдэд нийлүүлэх бол бүрэн боломж байгаа. Дээрээс нь бид 2019 оноос бол өөрсдийнхөө үйлдвэрийнхээ одоогийн байгааг боломжн дээр тулгуурлан импортын бүтээгдэхүүнийг орлох ийм бүтээгдэхүүнийг бол Монголдо үйлдвэрч Монгол хэрэглэгчтэй бол хүрхийг зорж байгаа. Мөн 2020 оноос бол бид нар бас уусны соёлын хэрэглээний соёлын уламжлалтай Евразийн бүс нутгийн орнуудад бол өөрийнхөө бүтээгдэхүүнийг бас хүргэхийг одоо зорж ажиллаж байна. За тэгээд манай хамт олныг бас Монголын хүнсний шилдэг үйлдвэрүүдийн нэг болох зорилгыг минь нэгд шатаарч гисэн ахиулахад та бүхнийг цаашид хамтран ажиллана гэж найдаж байна. Монгол хүнс Евразийг дайлнаа. Баярлалаа. За сайн байна уу тэгээд сайн байна уу та? Тоног төхөөрөмж юу байна? Ямар тоног төхөөрөмж дээр ажилт юм бэ? За манай компани бол яг бууцныхаа үйлдвэрлэлийг бол яг уламжлалт аргаар бол хийдэг. За хөлдөөх буюу тухайн бүтээгдэхүүнийг бэлэн болгох процессын үед бол өөрсдийнхөө хөрөнгө оруулалтаар бол хөлдөөх том камерыг барьсан байдаг. Энэхүү камер нь бол өдөрт тонн орчим бүтээгдэхүүнийг бол бас хадгалж хөлдөөх бүрэн боломжтой бүтээгдэхүүн ба. Дээрээс нь бид нар өнгөрсөн яг энэ төсөл хэрэгж ирснээс хойш бид нар бас Солонгосын брендийн баншны машиныг бол ашиглалтанд оруулаад өнөөдөр ажиллаж байна. Энэ баншны машин бол одоо өдөрт 800 орчим килограмм бүтээгдэхүүнийг бас үйлдвэрлэх боломжтой ийм бүтээгдэхүүн байгаа. Мөн дээрээс нь бол бас импортын бүтээгдэхүүнгээ бид дээр дурдчихсан Солонгос баншийг бол бас Монголд үйлдвэрлэх боломжтой ийм баншны машин байгаа. Ажлын байр хаана уу? Манай компани бол яг одоогийн байдлаар бол Баянзүрт дүүргийн 19 дугаар хороо классик модерн Пенетер гэх компани үйлдвэрийн байранд бол үйл ажиллагаа явуулдаг. Түрээсэлт юм уу те? Түрээсийн байранд очиж байгаа. За баярлалаа. Ороход маш хүн салбар болов гэж би бодож байсан. Тэ өрсөлдөөн ихтэй. Тэгэхээр өөрийн чинь хувьд яг энэ салбар руу яагаад ийм амархан одоо ороод тэгээ дээрэс нь сарда 1 сарын одоо 80 саяын борлуулалт хийв. Яг юугаараа та өөр болоод одоо энэ амжилтыг
хийж байна. Манай компани одоогийн бүтээгдэхүүн дээр бол бид нэр аль болох буузыг бол одоо гэрийн гэрт хийсэн мэт нэг яг ээжийн нь одоо бууз гэж амталж иддэг энэ бууз баншийг бүтээхийг зорддог. За дээрэс нь бид нар бас манайх одоогийн байдлаар 19 ажилтнтай. Энээс бол 10 яг 5-аас 10 жил одоо яг Монголын тэргүүлэгч компанид ажиллаж байсан ийм туршлагатай багийг бас авчирч ажиллуулж байгаа. Тийм болохоор амт чанар болон борлуулалтын дээр ч гэсэн бид нар олон жилийн туршлагатай ийм залуучуудыг бас ажиллуулж байгаа. Тэнгүүрээ бид нар бас энэ маркетинг бол илүү их тэмцэгчийн байр сууриас баг үний одоо бодлогоор зах зээл дээр илүү хурдтайгаар тэлж байгаа компани гэж ойлгож байна. Тэгээ хамгийн гол зардал юун дээр гардаг? Түүхийн эдийн зардал дээр. Мах түүхийд хэдэн хувь үзэлтэй? Махны зардал бол нэг 50-аас 55 орчим хувийг л эзэлнэ. Түүхийд хаанаас авдаг гэсэн бэ? Одоогийн байдлаар манай компани бол өдөрт нэг 300 орчим килограмм мах. За мөн түнтэй 250 орчим хил гурилыг бол үйлдвэрлэлд ашигладаг. За одоогийн байдлаар бол Төмөн хүнс компани болон за шонхор зах дээр бол бас хоёрч чэнжтэй харилцагчаар ажилладаг. Гурилыг бол бид нар бас тухайн одоо амт жорноосоо хамаарат бүтээгдэхүүн дээр гурилын өөрчлөлт оруулдаг. Бусад өрсөлдөгч ийм бүтээгдэхүүнүүтэй харьцуулахад танах адилхан одоо мах гурил нь адилхан байдгүй эсвэл илүү байдгүй эсвэл бага байдгүй. За манай компани бол яг одоо энэ өмнө дурдчихсан бас салбартаа яг тэргүүлээд ажиллаж байгаа компаниудаас хүний нөөц маань илүү их бүрдсэн байдаг. Тийм болохоор за магадгүй олон компани бас том компаниудыг яг орцоор бүтээгдэхүүн маань л хийгддэг. За. Үнийн хувьд танаа бүтээгдэхүүн чинь өрсөлдөгчийн бүтээгдэхүүнээс их үү бага уу? Бид нар бол одоогийн байдлаар өөрсдийнх нь маржиг илүү багад барьж үнэ өшөө багасгаж ерөөхдөө худалдаанд гаргаж байгаа. Өрсөлдөгчийн үнээс бол магадгүй 10-аас 15%-аар бага байдаг. Бага байдаг. Энэ 170 саяараа хүчин чадлаа нэмэгдүүлэх юм уу, эргэлтийн өргөнд зориулах юм уу? Хамгийн шилдэг 200 дэлгүүртнүүд бид нар өөрсдийн хөлдөөчтэй цэгийг байрлуулж тухайн цэгээр дамжуулж бүтээгдэхүүнээ борлуулахад энэ хөрөнгө оруулалтаас асуулна. За мөн энэ хөрөнгө оруулалтаас бол үйлдвэрлэлийн хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлэх ийм боломжийг бид нар эрхэлж энэ хөдөлсөд оролцож байгаа. За мөн борлуулалт өсгөө ирүүл одоо манай компани бүтээгдэхүүнүүд болохоор зөвхөн нарантуул худалдааны төвийн бөөний цэгүүдээр дамжиж орон нутг руу түгээгдэж байгаа. Тэгэхээр бид нарт шууд орон нутагт бол түгэлт их ийм бол борлуулалтын сувгууд бол бүрэн байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр тэр сувгууд руу бид нар бүтээгдэхүүн хүргэх юм бол борлуулалтын одоогийн байгаа 2 машин дээр нэмэх нь 2 машин хөлдөөчтэй машиныг худалдаа авахд зарцуулна. Бүтээгдэхүүний одоо түүхийн эдийн материалын нөөцт бол бид нар хөрөнгө оруулалтаасаа бол оруулахаар ингэж төлөвлөж ажиллаж байгаа. За. Одоо энэ чиний өрсөлдөгч нар чинь одоо миний мэдхийн яг энэ төрлийн бизнес нэлээд төрүүлжээд 20 гаруй жил болж штэ. Тэднэртээ одоо яг чи ямар супер төлөвлөгөөтэй одоо өрсөлдөх тийм одоо яг нэг тийм товчхон хэлчих тийм төлөвлөгөө байна. За яг Монгол хэрэгжлэгчдэд зориулсан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн энийг бол илүү сайжруулахын төлөө бид нар ажиллана. За мөн одоо Монгол улсад бол жилд галийн мэдүүлгээр бол 300 орчим мянган долларын буюу Монгол мөнгөөр бол 700 сая орчим юм бол солонгос баншны төрлийн бүтээгдэхүүн Монгол жил болгон орж ирж байдаг. Тийм ч учраас бид нар сая баншны компьютер машин авахдаа солонгос банш үйлдвэрлэх бүрэн боломжтой ийм машиныг бол бас одоо сорилуулчаад туршилтын байдлаар ажиллуулж байгаа. Шаркуудад өөрийн бууз баншны дээжээсээ амсуулж чадсан Батбаяр Европ болоод Азийн зах зээлд Монгол хүнсээ түгээхээр зорж байгаа. Түүний хэдийн зорилго биелэхэд ойрхон үгүй нь одоо л шийдэгдэнэ. За би санал байлж. Өнөөдрийн байдлаар танай компани туризмын байранд үйл ажиллагаа явуулж байна гэж хэлсэн. Тэгээд миний бодлоор бол одоо энэ бизнесийн доктортой үйл ажиллагаа явуулахад бол хамгийн том эрсдэл гэж бол харж байна. Хөрөнгө оруулагчийн одоо хөрөнгийг татаад тэгээд эргэлтийн хөрөнгөө сайжрууллаа, томог төхөөрөмж авлаа гэдтэй. Нэгд өөрийн байранд үйл ажиллагаа явуулдаг бол одоо танаа түрээслэгч чинь хэзээ нэгэн цагт одоо би өөр хүнд одоо түрээслээ гэхлээр бас таны үйл ажиллагаанд маш том доголдол үүснэ гэж бол би харж байгаа болохоор
ийм шалтгаанаас үүдээд энэ хөрөнгө оруулалтаас татгалзаад гарлаа. Батайда үйлдвэр явуулахад нэг 4 гол хүчин зүйл байдаг байхгүй юу? За. Машин тоног төхөөрөмж, менежмент, материал түүхийд, тэгээд ажиллах хүчин гэдэг. Тэгээ ингээд таны ярианаас ингээд сонсоод байхаар бусад компаниудаас яг энэ 4 үйлдвэрлэл тогтвортой явах ашиг болох энэ юмнууд нэг сайн харагдахгүй байна л да. Энэ 4 юмын аль нэг нь илүү ээжэж бусдаас ялгарна шүү дээ. Тий. Тэгэхээр энэ ялгарл надад харагдахгүй байна. Тийм учраас би эндээс татгалзаад гарлаа. За миний хувьд бол энэ бол нэгэнт Монголын компаниуд үшээ супер сайн хийгээд сурцсан чадцсан. Би бол Монгол хүн Монгол компани ингээ үнэхээр сайн хийж байгаа бизнес бол дуурайч их дургу. Тийм учраас татгалзлаа. Өрсөлдөөн ихтэй бусдаас ялгарах онцлог давуу тал байхгүй. Шин санаа байсангүй гэж үзээд 3 шарк татгалзлаа. Харин одоо 2 шарк саналаа хэлнэ. За миний хувьд болохоор энэ бол ингээд бүтээгдэхүүнийг сайжруулах боломж их бага. Үнэхээр л одоо маш чанартай бүтээгдэхүүн хийгээд цөөхөн тоогоор гэхдээ тэгээд илүү өндөр үнээр борлуулаад бас нэг өөр хэрэг. Хоёрдугаарт тоног төхөөрөмж худалдаж авлаа гэсэн ч яг одоо энэ бүтээгдэхүүний онцлогоос болоод автоматизац тоног төхөөрөмжийн давуу тал нэг гарахгүй болов гэж бодож байна л да. Тийм болохоор дээрэс нь одоо маш их хэмжээний маркетингийн зардал шаардлагатай болов гэж бодож байна. Тийм болохоор миний хувьд бол хангалттай ашигтай бизнес байж чадахгүй болов гэж бодоод би бол энэ хөрөнгө оруулалтад татгалзаж байна. За миний хувьд болохоор манайх бол өөрөө өхөр өсгөөд өөрөө өхрийнхаа махаар бууз хийгээд хизээч одоо энэ зах зээл дээр байгаа буузны компаниудаа өрсөлдөж чаддаггүй. Яаж ийм нэхэр та нарын энэ бууз бол тогтмол үнэтэй байх ямар ч үндслэл байхгүй. Яг гэвэл мах болгон хүзүүний мах нөгөөр, гойны мах өөр, хавирганы мах өөр те инхээр чин тэр бүтээгдэхүүнийг бүгдийг хойлоод нэг хийд юм уу? Эсвэл өөр юм уу? Манахаас өөр газрууд бол энэ чи өөр үнэтэй гарах хэрэгтэй байхгүй. Чанарын хувьд ингээд өөртөө махныхаа чанараас шалтгаалаад ингээд өөр гарах хэрэгтэй. Гэтэл тийм юм байхгүй бүгдөө ингээд нийлүүлээ хийчихээр итгэхэд хэцүү байна. Дээрээс нь болохоор юу гэж яана хэлэхээр одоо цаашдаа бол чиний өрсөлдөө эрсдэл юу юм гэхээр Монгол улс энэ чигтээ байхгүй. Хууль гараад хүнсний аюулгүй байдал гэдэг тэр чухал юм чинь тэр үйлдвэрээрээ нядлагдсан махаар л хийдэг болно. Тэр үед одоо удахгүй тийм боллоо гэхэд энэ нөгөөд ийм хямдхан мах олддог зах зээл байхгүй болохоор энэ том эрсдэл байхгүй. Өнөө маргааштай болж болно ингээд. Тийм учраас би чамд юу зөвлөх гэж байна гэхээр энэ бол хөрөнгө оруулахад бас эрсдэлтэй бизнес гэж би үзэж байна. Уул нь бол надад түүхийд нь байгаад байдаг. Тэгвэл бол одоохондоо бол энэ тал талаас энэ эрсдэлтэй гэж үзэж байгаа учраас би бас энэ дээр хөрөнгө оруулахаас татгалзаад гарлаа. За баярлалаа. Амжилт хүсье. За амжилт хүсье. Шаркуудтай уулзахаар алхаж буй дараагийн оролцогч бол интерьер дизайны мэргэжилтэй 24 настай залуу. Тэрээр өөрийн бизнесээ эрхлээд удаагүй ч шаркуудаас хөрөнгө оруулалт татаж чадна гэдэгтээ итгэлтэй байгаа юм. Шаркуда би алтан нутаг брендийн үүсгэн байгуулагч Бодон Дэлгэр байна. Өнөөдөр би 80 сая төгрөгөнд компанийнхаа 10%-ийг санал болгож байна. Би шүтлэг бишрэлтэй гэр бүл төстэй төрсөн. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд би Монгол орны 17 аймгийн 52 сумаар аялж явах хугацаанд нийтлэг тохиолдсон бидэрт болон манай цуг аялжсэн хүмүүс тохиолдсон нийтлэг асуудлыг харж явж байхад юу байсан бэ гэхээр нэгдүгээрт бид нар өсөж төрсөн нутаг аав ээж өвөө эмийнхээ нутагтай хүндэтгэлгүй ханддаг болсон байна. Дээрээс нь гадаад болон хотц суурин газар ажиллаж байгаа хүмүүс маань хүссэн цагтаа нутаг орондоо очиж чадахгүй байна. Дээрээс нь маш их санагалдаж байна. Нэг асуудал нь болохоор нутгийн шороо, нутгийн газар ус, дээрээс нь тэр үнэр гэдэг бол хамгийн үнэтэй зүйл байдаг юм байна гэдгийг ойлгоод өөртөө болон гэр бүлтэй болон тэр хүмүүстээ амьд уул усны макетыг хийж өгөхөөр зориод 17 оны 3 сараас эхлээд судалгаа туршилтуудаа явуулж эхэлсэн. Ингээд хэрэгтэй зүйлсээ шагсаагаад 3-6 сар хүртэл би нас агентлаг руу сансрын өндөр наривчлал зураг ашиглуулаач гэж
хүсэлт илгээсэн. Ингэж явах хугацаанд болохоор 11 удаагийн татгалцсан хариуны дараа 6 сарын 15-нд зөвшөөрөөд зураг төсөл болон газрын зургийн зураг төслийн 4 өөр програм ашиглаж үндсэн их биеийг компьютер дээр модельын босгоод дараа нь 3D принтерээр үндсэн их биеийг босгосныхон дараа өнгөрсөн хугацаанд аялж байхдаа олж авсан тухайн газар орон нутаг орны шороо чулуу ургамлыг шингээж амилуулад өөрийнхөө хүрээллийн 20 хүн дээр хамгийн түрүүнд зах зээлээ батлахын тулд явсан. Ингэж явах хугацаанд хориулаа дэмжсэн боловч 11-ийг шууд одоо урьдчилсан захиалга өгсөн. Нэг асуудал нь болохоор миний хэрэгжилсэн бүх төхөөрөмжүүд болохоор туршилтын загвар бүтээх зорилттой төхөөрөмжүүд байсан. Ингээд 5-ыг л би зөвхөн хийж өгч чадсан. Харин дараа нь би гадаадынхаа зах зээл гэж анханасаа бодсон болохоор Америк, Европоос нийлсэн 85 хүний судалгаа явуулахад нийт 49 хүн шууд эхний шатны захиалгыг надад өгсөн. Ингээд эдгээр бол бүгдээрээ хүлээлтийн байдалтай байж байгаа. Миний бүтээгдэхүүнүүд бол яг гэхээр 270-аас 700 мянган төгрөгийн үнэтэй борлуулагдана. Ингээд зарим нэг тоон дээр ярихад бол зөвхөн Монгол орны зах зээлийн хувьд гэх юм бол нэг жилд 20 дунджаар 22 аймаг сумдын нутгийн ой болон тэмдэглэлт өдрүүд болж өнгөрдөг юм байна. Харин 70-аас 120 хүн төрийн дээд одон шагнал медалаар ингрэмлээд юм байна. Ингээд зөвхөн бэлгэний хувьд энэ зөвхөн Улаанбаатарын хувьд гэх юм бол 158 мянган эдийн засгийн идэвхтэй иргэд амьдардаг. Гадаадын хувьд бол 33 бүртгэлтэй тоогоор 33 орны 7200 иргэн байран суурин амьдарж байгаагаас тэд нар улиралт болон 2 сар тутамд 250-аас 500 долларын зөвхөн бэлгэнд ийм мөнгийг зарцуулдаг гэсэн судалгаа тоо надад баримт надад байна. Ингээд цаашлах юм бол надад өвөр Монгол алимыг туваа бурайд гэсэн 2 тэрбум хүний багт амжтай зах зээл надад байна. Товчхондоо бол ийм ингээд инхэд ер нь манай акулууд хамгийн сүүлд хизээ төрсөн нутг руугаа эсвэл аав ээжийнхаа нутг руугаа аялсан бэ. Ажил ихтэй байдаг хүмүүс төдийлөө амжаагүй болов гэж бодож байна. Би өөрийнхөө зүгээс энэ брэндийнхаа зүгээс надад цагаа зарцуулсанд чинь талархах хэрэгтэй илэрхийлээд та бүхэнд бүгдэнд чинь хамгийн VIP загвараар нь уул усыг чинь бүтээж өгөх амлаж байна. Ингээд нэг сонирхолтой яач болох зүйл нь болохоор эндээс бүх өөрийнх нь энэ уул усаа шүтгэхэд хэрэгтэй байдаг бүх зүйл дотроос нь гарч ирдэг. Энэ дээр бол эдэнийх нь дагш тэжнүүд ингээд сүүрдэг цацлынхын аяга бас байж байна. Тэгэд миний саяны ярьсан зүйлсийг илүү сайн ойлголцох үүднээс би та нарт хураангуулсан нэг зурагт каталог үзүүлж байгаа шүү. За ингээд би асуултанд бэлэн байна. За сайн байна. Сайн байна. Чиний харилцагч бол ердөөс шүтлэгтэй тим харилцагчуд л одоо чамаас энэ уул усын одоо энэ амьд макет чинь захиална гэсэн үг тий. Тэрийг тайлбарлахад бол яг кейсэн дээр талбархад би өнгөрсөн 5 хүнд зархад 2 нь л одоо дээд зэргийн нэг нь одоо тийм шүтлэгтэй хүмүүс байсан. Бусд нь болохоор яг төрсөн нутгаа үнс тэлээсээ хүсдэг гэртээ эерэг инээрэг биелэглэх хүсэлтэй. Нэг нь амьдарч байгаа орчин маань бүгдээрээ л угаасаа өсөөсөөгүй стресстэй байна. Тэрийг харж сэтгэлээ тайвшруулах тийм сэтгэл зүйн хэрэгцээ байгаа мэн гэдгийг харсан үднээсээ хийсэн. Энэ бол зах зээлүүд бол өргөн үрээтэй л дээ. За тэгэхээр яг тэр одоо өөрсдийнх нь нутгийн энэ шороо энэ одоо юу гэдэг тэр чулуу өдрийг авчираад тэгж тэр яг макетанд ашиглах юм уу те? Тийм макетанда бүтээ амьлуулж шингээдэг гэсэн үг байхгүй. Тэр шүтлэгтэй хүмүүс чинь харин тэр ер нь бол нөгөөний газар шорооны хөдлөгдгөө шүү дээ монголчууд. Тэгэхээр тэрний эсрэг байхгүй юу? Тэрэн дээр нэг хэлэхэд бол нөгөө гадаадаас бас ирсэн хүмүүс надад зүг аялж байсан гэж хэлсэн. Тэд нар маань бүр одоо шин зохны отхон сумын утгын дэнгэр хархан дээр очсон байж хахад би нутгийнхаа шураага Бадар хондооныхаа алтан эсийг би гэртээ авч явна гэд тэр хүн Люксембургт амьдардаг хүн байсан. Би дав уутанд хийж аваад гэртээ явж одоо ингээд гараараа бариад өнөрлөж үзээд ингээд байж хахаар миний сэтгэл сайхан байдаг. Одоо сайхан тайвширдгаа гэж хэлжсэн. Тэгээд бас ухаан чиглэлийнх нь яг шашны бас төлөөллүүдээс асуухад бол наа чин бүрэн бололцоотой. Энэ бол жинхэнэ утгаараа амьлахад бол тэр нь хамгийн чухал үүрэг гүйцэтгэнэ гэсэн зөвлөгөө өгсөн л дөө. Улаанбаатар төрсэн хүмүүсээ яах вэ? Тэгээ Улаанбаатарт төрсэн хүмүүсийн хувьд гэх юм бол бас нэг судалгаа надад байна. Яг одоогийн байдлаар Улаанбаатарт амьдарч байгаа 250 мянган иргэний хувьд бол 91% нь хөдөө орон нутгийн гаралтай. 9% нь зөвхөн 3-аас дээш үеэрээ хот төв суурин газар амьдарсан хүмүүс гэдэг юм байна. Тэрэн дээр би суурлаад өвөг дээдсийн нутгийг өчөдөж хөндлөнө гэсэн үг л дээ. За энэ 80 сая төгрөгөөр яг яах гэж байлаа? Энэ 80 сая төгрөгөнд эхний ээлжинд болохоор би хамгийн том асуудлаа шийдэнэ. Үйлдвэрлэлийн зориулалтаар тоног төхөөрөмжөө худалдаж авч ажлын байрныхаа асуудлыг шийдэнэ. Хүссэн хүн ирээд
ирээд захиалга өгөхөөс өмнө хийсэн материалуудтай, модулуудтай маань, бүтээлүүдтэй маань танилцаад захиалга өгөхөд таарсан сайхан шоурум, тэгээ үйлдвэрлэлийн зорилттой өрөөтэй захиалга авахд билүү өрөөтэй ажлын байранд зарцуулна. За энэ макетийн чинь гол түүхийд нь юу юм? Гол түүхийдийн хувьд бол үзүүлж байгаа. Нэг би тавиханд үзүүлэл. Энэ жишээ нь Бурхан Алдан уулын багасгсан макетны 50% та байгаа байдал нь баггүй. Хуванцар гэж ойлгож болно. Хуванцар юм биш үү? Тийм үү? Хураалгатай байх үед болохоор ийм харагддаг. Ийм материал байдаг гэсэн үг. Энэ бол десктоп туршилтын зориулт бүтээхэд одоо прототип гэж ярьдаг. Тэрэн зориулсан макет. Харин дараа нь үйлдвэрлэлийн шатанд хүрэх гээд байгаа нь болохоор powder based пудрын дээр хийдэг, бас өнгөтөр хийдэг. Дээрээс нь лазераар бас хийдэг. Тийм. Тэрчтэй. Монголын газрын зүрх. Ингээд хайлуулаад хийжтэй юм шүү дээ. Тэгээд юун дараас өндөржилтийг аваад тэгээд чи эхлээд тэргүүрээ макет босгох юм уу? Тэрэн дээр одоо тэнцээ байгаа нэг рентген зураг шиг зураг байгаа шүү дээ. Тэрийг болохоор хамгийн түрүүнд нас сар 3 сар хөдөлж авсан хамгийн үнэтэй зүйл маань тэр байхгүй. Тэр нь болохоор 5-аас 15 метрийн наривчлалтай зураг байхгүй. Одоо манай шууд хэлгээд бол геодэз газар зүүн газартч байхгүй зураг байхгүй. Тэрийг ашиглаад компьютерийн хамгийн дөрвөн төрлийн өөр төрлийн програм ашиглаад үндсэн модулийг боцсныхаа дараа 3D принтертэй команд өгдөг гэсэн үг л дээ. 5-аас 15 метрийн наривчлал гэдэг чинь амар их алдаатай гэсэн үг шүү дээ. 5-аас 15 метрийн наривчлалын хувьд бол одоо жишээ нь уул усыг одоо 150-аас 500 мянганы масштабаар хийж байгаа байхгүй. Одоо энэ бол жишээ нь 150 мянганы масштабын бүтээл. Тийм болохоор одоо бололцоотой хамгийн нарийн хэмжээ л гэсэн. Бидний хөдөө аж ахуйн хэрэгжилж байгаа энэ юу чинь ерөөсөө 2 см-ийн юунд орсон шүү дээ. Наривчлалтай. Яг үнэ. Тийм болохоор надад өгсөн нөгөө бололцоон тэр би 3 сарын турш тэрнээс бүр нарийн хэмжээг надад өгөх юм бололцоотой мөртлөө би гуйгаад байсан мөнгөний төлж чадахгүй байсан учраас за чи үр дүнгээ танилцуулаад дараагийн шатны төлбөрөө төлөө чи илүү наривчлал зураг авч болно шүү гэсэн. Баггүй. Энэ 800 саяар үнэлсэн юм биш үү компанитай? Тэгж ойлгож байна. Тэр үнэлгээ нь юунд дээр үнэлсэн? Тэрийг би эх 5 жилийнхаа 1-5 жилийнхэн борлуулалтын тоотой харьцуулсан гэж ойлгож болно. Эхний жилд би 300 ширхгийг 321 сая төгрөгөөр борлуулад, хоёр дахь жилдээ би 720 ширхэг 521 сая төгрөгөөр борлуулад, гурав дахь жилдээ 1440 ширхгийг тэрбум 500 орчим сая төгрөгөөр борлуулах төлөвлөгөөтэй байгаа. Гэтэл энэ тоонууд маань нийт түрүү хэлсэн тоонуудтай харьцуулахад нийт хэрэгжилж магадгүй гэсэн зах зээлийн хэрэглээ болтол магадгүй удах бах. Гэхдээ тэр зах зээлийн 1-3% дөнгөж хүрэж ирсэн л та. 320 510 тэгээд 1000 гэсэн үү те? Тийм 321 510. Тэгэхээр одоо жил болгон бараг 2 дахин нуглаад явах хэрэгтэй байна шүү дээ. Тийм бүтээнж өндөрсөн, үн бас буурна. Тэгээд 800 саяын үнэлгээг одоо энэ борлуулалттайгаа л харьцуулж одоо тийм яасын дундж ийн авсан юм уу? Тэгж хэлсэн тоо. Төсөөлөл гэсэн үг л дээ. За сайн байна уу? Сайн байна. Үнэлгэрээ намайг Ариун болд гэдэг. 85 сая төгрөгөөр яг юу авах чаа? 80 сая төгрөгөөр би хамгийн түрүүнд үйлдвэрлэлийн зорилттой тоног төхөөрөмжийг би юу? 40-с 60 орчимд. Тэр нь бол одоо нэг powder based гэсэн пудрээр хийдэг бага хугацаанд илүү хүртээмжтэй хийдэг төхөөрөмж авах ихний ээлжнээс төхөөрөмж. Ирэх 5 жилийн хугацаанд би 10 орчим төхөөрөмж авахар төлөвлөөд дээрээс нь энэ дээр залуучууд хэрэглэгчтэйгээ уудахгүй байх үүднээс хэрэглэгдэх бүх төхөөрөмж технологийн гаргалгаануудаа гаргаад одоо дараагийн технологиудаа хүлээгээд захиалга өгсөн. Одоо итгэмжлэгдсэн одоо хамтрагч гэдэг юм хөгжүүлэгч гэсэн утгаар бас томоохон компаниудтай одоо Unity, Apple, Google гэсэн компаниуд, Google Tango гэсэн компаниудтай хамтарч байгаа л да. Ер нь энэ бүтээгдэхүүн буюу компанийнхаа хөгжлийг яаж харж байгаа? Цаашдын хөгжлийг. Зөвхөн манай компани Алтан нутаг брендийн хувьд бол энэний өсөлт магадгүй 5-10 жил зах зээлийн хувьд ярих юм бол ахаад хэдэн үеэрээ чамайг ажиллах хэрэгтэй болох бах. Энэ жиргэн зах зээлийг ганцаараа би одоо дааж авна гэдээ яриад авахгүй бүгдээрээ хамтрах хүн байвал хамтрая, хийцэх хүн байвал хийлцээ, бас өрсөлдөх хүн байвал өрсөлдөө. Дээрээс нь энэ маань зөвхөн тэнийг авч байгаа технологиуд, хийж байгаа технологиуд гаргалгаанууд маань өнгөрсөн хугацаанд сурсан зүйл хүн зөвхөн уулан дээр л ашиглагдах нэг тийм баригдмал гаргалгаа бол биш. Энэ бүхнийг ашиглаад би өшөө өргөн цар хүрээтэй салбарууд руу одоо баяжуулахад бололцоотой гэсэн үг л дээ. Экспортоор гаргаж болох юм уу? Тэгэлгүй яах вэ? Би экспортод гар утас, веб платформ, сошиал платформ дээр нийлсэн борлуулалтын одоо AliExpress гэж хэлэхэд арай амжилтлаг баг. Тиймэрхүү борлуулалтын дэд бүтцийг шийднэ. Гадаад байгаа иргэд зах зээл нь одоо хаана байж болох вэ? Баруун дандарж байгаа ихэнх хүмүүс
Гадаадаас ирээд Улаанбаатарт Монгол орны хөдөөгөр аялсан хүмүүс хүртэл одоо болдгол уулж аваа юм байна гэсэн яриа би зүгээр сул яриа сонсч байсан учраас зах зээлийн хувьд бол өөр монголчууд сонирхох уу? Тэгээ өөр Монгол халимаг туваа бураад гэсэн 2 тэрбум хүний зах зээл надад байгаа. Оролцогч Бадам Дэлгэр уг төслөө эхлүүлэхийн тулд НАСА-тай хүртэл холбогджээ. Харин хийсэн бүтээгдэхүүн нь шаркуудад таалагдж байгаа болов уу? Түүний бизнесийг дэмжих болов уу? За би саналаа хэлчих. Би бол энийг бизнес гэж харахгүй байна. Нэгдэж. Хоёрдож ирээдүйн хөгжлийг нь ч бас муу адилхан харахгүй байна. Энэ одоо юу гэдэг чинь зүгээр нэг хідэн хэсэг хүмүүсийн зүгээр нэг сонирхол, нэг урсгал нэг хэсэгтээ явж байгаа л тэгэл зогсох юм болоо. Тэгэхээр нэг цаашдаа өргөжих тэр боломжийг ч одоо олж харахгүй байна гэж одоо дүгнж байна. Тийм учраас би татгалзаад энэ хөрөнгө оруулалтаас гарлаа. Баярлаа. Миний хувьд болохоор энэ одоо хүн яг л энэ чиний энэ бол захиалгаар л хийгдэх одоо бизнес байна гэж харж байна. Ингэж нэг олныг хамарч ашиг орлого олоод хөрөнгө оруулалт татахаар тийм хэмжээнд одоохондоо хүрээгүй байна гэж үзэж байна. Тийм учраас бас би хөрөнгө оруулахаас татгалзаад гарч байна. Гэтэ энэ бол чамд таарсан бизнес. Чи яг ингэ захиалгаараа хийгээд өөрөө ингэж явах юм бол өөрийгөө болгоод явчих нэг өвөрмөц ийм одоо чиглэл байна л гэж хэлэх гэж байна. Баярлалаа. Миний хувьд бол яг энэ хөрөнгө оруулалтаа ямар цаг үеэр ямар үе шаттайгаар яаж нөхөх юм гэсэн тэр төсөөллийг би авч чадсангүй. Тийм учраас би гарлаа. Баярлалаа. Оролцогч Бадам Дэлгэрийн бизнесийн харилцагчид нь хязгаарлагдмал өсөд дэвжихэд бэрхшээлтэй гэж үзэн 3 шарк татгалзсан хариу өглөө. Үлдсэн 2 шарк түүний бизнест хөрөнгө оруулах болов уу? Давтамжтай бизнес биш юм шиг санагдах юм те. Нэг одоо уул захиалаад авцсан айл бол дахиж уул захиалах. Уртлынхаа уулыг захиалжлахгүй. Би нэг үнэлгээнд дээр чинь за яг бизнес нь байж болох юм бас нэг шашин шүтлэгтэй тийм мэдээж хэрэг урсгал байлгүй яг. Би бол энэтэй бол бүр халимаргүй байхгүй. Гэхдээ яг тэр бол хувийн үзэл бодол те. Тэгтээ ингээд үнэлгээг чинь бодоход өөрөө бол борлуулалтын тоог нь ингээд жил болгон 2 нуураад байгаа байхгүй. Тэгэхээр тийм эрчтэй хурдан өсөхгүй юм шиг санагдаад байх юм. Тэрийг би тайлбарч болох. Энэний хувьд болохоор шинжилэл гэж ярьсан те хүүхдэн зориулсан шинжилгээ. Энийг би дээрээс нь металлаар хийж эхлэн яхаа давтагдахгүй байх магадлалтай ч гэсэн миний хүчин чадал нэмэгдээд одоо би шинэ нэг ийм урсгалаараа л хийгээд ах юм бол бас яг түрүүний хэлдгээр ингээл яг нэг хүнээс захиалга аваад нэг урсгалаараа нэг эвтэйхэн байгаад аж болно. Миний авах гээд байгаа тэр тоног төхөөрөмж ирэх жилүүдэд шинжилгээд байгаа тоног төхөөрөмж маань тэр олон хүмүүст хүртээлтэй болгон тэр олон хүмүүст гадаадад байна, Монгол үндэстэн хүмүүс байна. Өшөө олон хүмүүст хүрэх гэж шууд нөлөөлсөн олон тоогоор үйлдвэрлэхэл олон зах зээл рүү гомдоохгүйгээр шууд хүрэхээр зориод байгаа юм тэр л дээ. Тэрий чинь л авах хүн чинь хаана байна гэдгийг нь ч сонирхгүй хүн чинь. Чиний тэр олныг хийх гээд байгаа хүний чинь хувь хүний захиалгаар хийх гэж байгаа юмыг олон хүн гадаад зах зээл дээр гаргаад авах гээд байгаа тэр одоо жишээлбэл гутлыг бол ингээ олон хүн авч олно шүү дээ. Чиний энэ чинь бол онцгой яг захиалгаар хийгддэг бараа байгаа байхгүй. Би бол ингэж бодож байна. Ер нь бол чи яг тайлбарлахлаа жоохон буруу яагаад байна. Ингээд чиний үйлчлэгээ чи 2 3 төрөл байхгүй. Нэг нь ингээ VIP ингээд хүмүүст яг гэр оронд нь тэр гэр орондоо захиалгахдаа гэрийнхаа тавилаг эсвэл бурхныхаа тэр шүншиг мөшгтэй газар бол тэрэндээ тохируулаад том жижигээрээ захиална шүү дээ. Тэгээд тэр байж болох тэр бол миний л мэддэг таньдаг хүмүүс дотор бол тийм зах зээл байгаа гэж би харж байна. Гол бас чиний тэр хөрөнгө оруулалтаар хийх гэж байгаа юм чи тэр сувенирны зах зээл. Одоо чи ингээд сутаа хайрхан байна уу? Отхон дэнгэр эдрийг ингээд юм жижигхэн 10 хэмжээнд дээр хийгээд энэ аймаг орон нутгуудын бүх одоо нутгийн музейнүүдэд ингээд энэ сувенир маягаар хямд төсөр ингэж асар олноор нийлүүлээд одоо тэр откритик зардагч л хийх хэрэгтэй байхгүй юу? Чи бол энийг бизнес болох хэрэгтэй. Гэхдээ миний бол сонирхдаг салбар биш. Тийм учраас би чамд амжилт хүсээд гарлаа гэж хэлмээр байна. Маш их баярлалаа. Одоо хөрөнгө оруулагч талаас бол харагдахгүй байна. Энэ өөрөө чи санаачлаа явж байгаа бизнес бол өөр чинь тохирчин 1-2 хүнийг бол тижээн. Зүгээр хөндлөнгөөс орж ирсэн хөрөнгө оруулагчийг бол одоо тэр өгөөж чадахгүй байх магадaltaй юм шиг харагдаж байна л да. Ийм учраас би энэ хөрөнгө оруулалтаас татгалзлаа. Би гарлаа. За маш их баярлалаа. Амжилт хүсье. Амжилт хүсье.
ШАРКТАНК-ийн дараагийн оролцогч бол Мандухай. Хормогчоо зүүн шаркуудтай уулзахаар хүлээж буй тэрээр ямар төсөл танилцуулах гэж байгаа юм болоо. За сайн байцгаана уу шаркуудаа. Нааг Мандухай гэдэг 26 настай. Би та бүхнээс 130 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хүсэж байна. Үүнийхээ хариуд компанийнхаа 30%-ийг санал болгож байна. Өнөөдөр би та бүхнийг хамгийн сайхан амттнаар дайлахын зэрэгцээ iStream нэртэй хөлтөөсөн бүтээгдэхүүний төслөө танилцуулахаар ирлээ. Та бүхний урд би өөрийн гараар хийсэн 3 төрлийн бүтээгдэхүүнийг авчирсан байгаа. Эдгээр маань нэгдүгээрт бөмбөлгөн зармаг. Энэ маань болохоор Германы Gelato брендийн түүхий эдийг ашиглан яг цэвэр ариутгсан сүүгээр хийсэн ийм бүтээгдэхүүн байгаа. Мөн яг одоо дэлхийн нийтэд тренд болж буй Grey Ice Cream, Black Ice Cream-ийг хийж авчирсан байгаа. Хоёр дахь бүтээгдэхүүн маань болохоор каккори буюу Японоос гаралтай мөсөн амттай. Энэ маань агим халуун зуны нөхцөлд яг идэхэд маш таатай мэдрэмжийг өгнө. Гурав дахь бүтээгдэхүүн маань болохоор Gelato Slice буюу тортын зармаг байгаа. Энэ маань ресторан зоогийн газруудад десерт маягаар гаргахад маш тохиромжтой. Үүнээс гадна бас баяр ёслолын үеэр шууд хэрэглэгчдэд хүргэх ийм боломжтой бүтээгдэхүүн байгаа. Манай Монгол улсын зармагны зах зээлийн багтаамж бол 15.5 тэрбум байгаа. Үүний 10 тэрбум буюу 60% нь импортын бүтээгдэхүүн эзэлж байдаг. Тэгэхээр бидний одоо цаашдын гол зорилго маань юу юм гэхээр импортын бүтээгдэхүүнийг орлох, тэдэнтэй өрсөлдөх чадвар бүхий химийн орц найрлагагүй, нөөцлөх бүтээгдэхүүн ороогүй ийм эрүүл бүтээгдэхүүнийг зах зээлд нийлүүлэх гэсэн ийм зорилготой байгаа. Би зармагны худалдаа эрхлээд 6 жил болж байна. Энэ 6 жилдээ бол зармагны худалдаа борлуулалт, үйлдвэрлэл, удирдлага энэ бүх шатуудад би яг өөрөө гар бие оролцож ажиллаж исэн. Тэгэхээр энэ туршлага дээрээ үндэслээд цаашд үйл ажиллагаагаа өргөжүүлэн өөрийн гэсэн үйлдвэртэй болох хүсэл зорилготойгоор энэ нэвтрүүлэгт орж байгаа. Тэгэхээр энэ эрүүл хүнсийг зах зээлд нийлүүлэх зорилготой маань нийцэх, санал нийлэх шарк байгаа гэдэгт найдаж байна. Баярлалаа. Одоо болохоор чи энэ бүтээгдэхүүн аваад маружинго хийдэг юм байна шүү дээ, тийм үү? Тийм. Бэлэн маружиныг ингээд янз бүрийн бүтээгдэхүүн болгож гаргаж байгаа юм байна, тий. Гэтэ энд авчирсан бүтээгдэхүүнийг бол би яг өөрөө хийж авчирсан байна. Өөрөө хийж авчирсан. Тийм. 130 сая юунд засварлах гэж байлаа? 130 сая би эхний ээлжийн түүхий эдийн татан авалт, тэгээд үйлдвэрээ байрч байгуулах, үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж, мөн борлуулалтын цэгүүдийн одоо байрч байгуулах ийм зүйлс зарцуулна. Хөрөнгө оруулалтаа хийлээ, бараагаа татлаа. 2018 онд борлуулалт чи ямар хэмжээнд байна гэж төлөвлөсөн? Борлуулалтын орлого бол 333 сая байна гэж төлөвлөж байгаа. Үүнээс цэвэр ашиг нь болохоор 160 сая төгрөг. 50% юм ба шүү. Тийм, 50%. За, сайн байна уу Мандухай? Сайн байна уу? Намайг Эрен болд гэдэг. Яг цагаа олж ийм гоё маружин хөтөмөр дайсанд баярлалаа. Сэргийх шиг боллоо. Одоо өөрөө ингээд түүцүүд дээр зарах юм уу? Тийм. Одоо Өөрийн цэгүүд гэсэн үг. би 10 түүц байхаар тооцоолж энэ дүнгээ гаргасан байгаа. Тэгэхээр хөл хөдөлгөөн ихтэй тэр газруудад байрлуулад. Тэгээд нэг түүц нь одоо өдөрт хэдэн төгрөгийн борлуулалт хийх үү? Нэг түүц маань өдөрт ер нь бол 150-аас 200 мянган төгрөгийн борлуулалт хийдэг. 7.5-аас 8 кг зармаг борлуулдаг гэсэн үг. Тэгэхээр чиний энэ 130 саяд чинь үйлдвэрлэлтээ дээрээс нь савлгааны бүхэл шийдэл нь орчихсон байгаа юм уу те? Савлгааны шийдэл бол арай орж амжаагүй. Яагаад гэхээр борлуулалтын орлогоосоо магадгүй дахин хөрөнгө оруулалт хийгээд цаашид савлах 2 дахь жилээсээ ч юм уу те тех ер нь бол төлөвлөгөөтэй болохоор тэгээд энэ одоо борлуулалтын орлогын дүн маань болохоор яг жилийн 4 сард житгтэй үйл ажиллагаа явдаг. Тэр 4 сартаа тооцсон ийм дүн байгаа. Өрсөлдөгч бол зөндөө байдаг үлэгт те. Өрсөлдөгч бол яг бөмбөлгөн зармагны хувьд бол
одоогоор 8 компани байна. За. Хураа сүгээр хийсэн марууч ямар амттай байдгийг яг ингээ шингэн сүгээр хийсэн ямар амттай байх вэ? Хураа сүгээр үйлдвэрлэсэн маань юм жоохон таргарх уу, йогуртрах уу амттай болчтیں۔ Тэгээд яг одоо нөгөө нэг төрөл төрлөөрөө энэ зармаг маань өөр амттай байх байтал хураа сүүний амт маань давмгаалаад дийлэнх зармагнууд маань адилхан амттай болоод ирдэг юм лээ. Чи тэгээд энэ шингэн сүүг жилийн 4 үйлрэл олон нийлүүлнэ гэдэгтээ итгэлтэй байна уу? Итгэлтэй байна. Энэ сүү чинь зармагны чинь хэдэн хувийг эзлэх вэ? Сүү маань 80% эзлэнэ. Тэгэхээр чиний гол бүтээгдэхүүн чинь сүү юм байна. Тэгэхээр үйл сахар цэвэр сүү байхгүй байхад яах вэ? Шингэн сүү. Хоёрын сүү хэрэглэх үү? Тэгээ одоо үйл зарагдсан сүүч ерөөхдөө хуурай сүүгээр хийд юм шүү. Тэг харин байхгүй болол тэгж Хоёрын сүүгээр хийн л дээ. Тэгэхээр одоо гол өөрийн чинь хамгийн том толгойн өвчин чинь яг түүхийд чинь болох юм байна шүү дээ. Цэвэр сүү. Одоо манай сүүний компаниуд чинь сүүгээ авах гэж бас бөөлөн бодож байгаа шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр одоо яаж яах юм би бол яг чимба захирал илүү нэг мал аж ахуй хөдөө аж ахуй мэрэгсэн болохоор хийж байгаа хэл та. Бодоод болохгүй тэгэл чамд 2 үнэ авчирж өгд юм билээ. Танайхан сүүний 30-аас 40 гарна дээ. 30-аас 40 гарах. Монголын гарахгүй шүү дээ. Гарахгүй. Манайх чи тэр хаавсан хөдөө сэлэн 400-500 км-ийн цаана байгаа юм чинь тэгээ хотлоо. Манайх дандаа хөлдөөж одоо яаж байгаа байхгүй юу нийлүүлж байгаа. Үйлдвэрлэлчээрээс хамгийн гол нь түүхийд тогтвортой тэгээд үргэлж байж ах хэрэгтэй байхгүй. Тасрал бол үйлдвэр зогсоо шүү дээ. Үйлдвэрд явуулж чадах уугүй гэдэг дээр л асуудал байл та. Нэгдүгээр, хоёрдугаар өөрийн чинь тооцоосноор төлөвлөж байгаа өртгийн дагуу тэр нөө цэвэр сүүч олдох уугүй юу? Өвлийн цагт зогсолтонд орох юм биш үү? Миний бодлоор бол чи дэргүүл Монгол улсын стандартаар үнэний сүүгээр хийсэн ч зөвшөөрч байна. Хуурай сүүг найруулад марууж хийсэн ч зөвшөөрч байгаа шүү дээ. Тэр нь ямар ч хэрэгэнд хор байхгүй зүгээр чиний хүсэл бол цэвэр үнэний сүүгээр арай тансаг марууж л хий гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг тэр зорж байгаа юунда хийх гэж байгаа бол одоо кино театрууд байна. Одоо томоохон офисын тэр доотлын кофе шопыг түрээслээ тэнцэнэ жинхэнэ гэрээ маруучин гэдгөө энэ маягаар ингэх юм бол тэртээ дөрвөл 200-аас 300 мянган төгрөгийн өдрийн орлоготой бол тэнд бол инватхой хийштэй кофега зараад саяын кекүүдээ зараад тэгээ маруучингаа зараад энэ маруучин кек гэдэг чинь ингээд миний бодлоор ингээ хослол бие биенээ ингээ нөхсөн бүтээгдэхүүн гэж бодож байгаа байхгүй юу. Тийм учраас тэгж явах нь илүү зөв бодилтой байх, энд хөрөнгө татаад ингээд байх тийм төсөл хөтөлбөр биш шиг харагдаж байна л да. Тийм учраас ахын амжилт хүсээд тэгээ гарлаа. Баярлалаа зөвлөгөөсөн. Тэр миний хувьд болохоор миний сонирхлыг татсан бизнес биш байна гэдээ би бас гарлаа. Чиний юу чинь бас одоо манай төр засгийн бодлоготой бас нийцэхгүй бол явчих шít. Яагаад тэгэхээр Монгол улсын бүх баг 330 сумд хураа сүүний үйлдвэр байгуулна гэж зарласан. Тэгээ чи тэр хаагуур нь явах уу? Тэгэхээр айгүй чи тэр сүү олдохгүй шүү. Бүгд хураа сүү тэндээ хийгээд наашаа зөөдөг болчих гэж байгаа байхгүй. Чиний бодол бол зөв. Үнэхээр одоо эрүүл хүнс гэдэг бол мэдээж асуудал энэ цэвэр сүүн дээр л байгаа. Одоо Монгол улс бол дотоодын хэрэгцээг 100 хангах хэмжээний ийм одоо боломжтой мөртлөө ийм байж байгаа мөртлөө яг хураа сүүний үйлдвэр хийж байгаа юм бэ гэдэг ингээд би одоо энэ чи бүр одоо ямар ч тийм цаашаа энэ чиглэлээр бизнес хийх бүх юмыг алаа хийж байгаа. Тэр би бол чиний эн чинь бол чамд догорсон модель байна. Чи одоохондоо битгий өөр юм руу ингэж ороо тий. Би бол одоо хараад энэ дээр чамдаар нэг хөрөнгө оруулах уу олдохгүй байх гэж бодчих заяа. Тэгээд цаашдаа бол би харин нөгөө алстаа энэ хүмүүстэй яаж хамтарч ажиллах уу тэ гэдэг талаас нь бол дараа нь бол би зөвлөгөө өгч болно. Тэ хамтарч ажиллаж болно дараа нь. Би чиний үнэхээр одоо эрүүл хүнстэй хүмүүст энэ сайхан үйлс бүтээй гэж явж байгаа юм бол дэмжиж байна. Гэхдээ бол өнөөдөртөө бол одоо яг ингээд
хөрөнгө оруулах бол арай болоогүй байна гэж би чамайг үзээд би бас гарлаа. За би саналаа хэлчихье. Чи ингээ 26 настай байж ийм бас хүсэл эрмэлзэл бас нэг үйлдвэр арчи, бизнес хийчи гэдэг энэ санаатай байгаа чинь бас мундаг байна. Би миний бодлоор ийм 26 та олон охтууд бас чам шиг ингээ явж байгаа цөөхөн болов гэж та бас бодож чинь ингээ хэлчих зөв үгүй юу? Тэгэхээр яг миний хувьд яг хөрөнгө оруулах төсөл байна уу гэвэл бас яг миний сонирхлыг татсан хөрөнгө оруулалт бас биш байна л та. Тэгэхээр би чамд ажлын амжилтаа яг энэ бусад шаркуудынхаа зөвлөгөөг аваад тэгээд нэг цаашдаа явж үзээд туршлагачаад гэх юм бол бас энэ чинь чамд хангалттай цаг хугацаас байгаа хэл гэж хараад байна. Тэгэхээр би татгалзаад гарлаа. Тэгээ ер нь үйлдвэрлэл явуулахад нэг дөрвөн байдаг байхгүй юу? Ялангуяа сайн бодоход. Одоо угаасаа энэ дэлхий дээр ятсан нэг 4 эмийн онол гэж байдаг тийм машин, менежмент, материал гэх тийм. Тэгэхээр энэ дөрвөөс яхад талан чамд байхгүй байгаа байхгүй юу? Яг үйлдвэрлэл ингээд бодтой бол хамгийн гол юм нэхэр нөө түрүүн би яриад ирсэн тасралтгүй тогтмол түүхий дээр хангаж явах хэрэгтэй гэсэн нэг л юм байлаа гэхэд тэрэн дээр байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр миний бодлоор бол ер нь Монгол улс тийм жижиг дунд үйлдвэрлэл, том үйлдвэрлэлээ дагж явал боломжтой. Бид нар яг чинь нөхөр том үйлдвэртэйгээ зэрэгцээд байх юм хийх гээд балраад байгаа байхгүй юу? Юу хэлэх гээд нөхөр ийм зөвлөгөө өгөөд одоо хөрөнгө оруулахаас бол татгалзаад байна тий. Гэхдээ бол энэ хүслийн мөрөөдлөө битгий аль саяын зөвлөгөөний шаркуудын зөвлөгөөг аваад цаашаа явахад бол амжилтанд хүрнэ гэж итгэж байна. За амжилт хүсье. За тэгээд ерөнхийдөө өөрөө чи санаа нэг таалагдлаа. Гэхдээ яг нөгөө бизнес ашиг орлогын тэр тооцоолон дээр бас жоохон асуудал байна. Хамгийн чухал яриад байгаа юм манай тэр сүүн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн хамгийн том толгойн өвчин бол яг түүхийн эдэн. Тэгэхээр тэрэн дээр бол ер нь өөрөө чинь том төлөвлөгөө чинь гацсан ахаа гэсэн болгоомжл байгаад бол ерөөхдөө ингээд 5 шаг тавуулаа ингээд хойш суугаад татгалцчлаа л да. Гэхдээ битээ шантараарай амжилт хүсье. Амжилт хүсье. Баярлалаа. Ивент итгэгч ухаалаг амьдралын хэв маяг Santo Smart Apartment. Өнөөдөр шаркуудтай уулзахаар олон төрлийн бизнес төслүүд орж ирсэн. Харин дэлгүүрт яваа юм шиг тэрэг түрэн орж ирсэн оролцогч маань ямар төсөл танилцуулах гэж байгаа юм болоо? Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргээд өр өгөөжтэй бизнес сонгон хамтран ажиллахыг хүсье. Намайг Бачаргалын ойд гэдэг 35 настай эхнэр 3 хүүхэдтэй хамт амьдардаг. Номоо Олдонгийн маркетинг менежерээс Mobcom корпорацийн борлуулалтын албаны захирал хүртэл нийт 15 жил худалдаа борлуулалтын чиглэлээр ажилласан. Эдийн засгийн мэргэжилтэй 2015 оноос компани үүсгэн байгуулад ажиллаж байна. Нэг өрхийн өдөр тутмын хэрэгцээний бараа материалын хэсгээс авчирлаа. Эдгээр барааг Улаанбаатар хотын дурын дэлгүүрээс дунджаар 200-аас 220 мянган төгрөгөөр худалдаа авч болно. Харин үүнийг 150 мянган төгрөгөөр буюу нэг дор 50-аас 80 мянган төгрөгийн хэмнэлтэйгээр авах бизнесийг та бүхэнд өнөөдөр танилцуулъя. Оны эхний байдлаар Улаанбаатар хотод амьдарч буй 380 мянган өрхийн 98% нь орлогоосоо авсан зарлагтай байна. Эдгээр өрхөд зориулж боловсруулсан миний бизнес загвар бол гишүүддээ өрхийн хэрэгцээг хангахтан зориулж ямар ч ашиг нэмээгүй үнээр бараа бүтээгдэхүүн худалдаалах супермаркет юм. Энгийнээр ойлгохын тулд супермаркет гэсэн боловч энэ бол яг худалдаа биш. Миний боловсруулсан загвар бол худалдааны үйлчлэгийг их цоо шин цоор ганц бизнес загвар юм. Товчхондоо
Олон компаниудын олон үйлдвэрлэгч нарын бараа бүтээгдэхүүнүүдийг нэг цэгт өдрүүлээд эцсийн хэрэглэгчийн гар дээр ямар нэгэн үнийн нэмэгдэлгүйгээр шууд хүргэх юм үйлчлэгээ байгаа. Хэрэглэж манай клубын гишүүн болсноор зардлын ойролцоогоор дунд 30%-аар хэмнэх боломжтой болно. Өөрөөр хэлбэл хэд хэдэн сонголтоогоор 50,000 төгрөгийн жилийн хурамжийг төлж гишүүн болсноор тухайн гишүүн маань жилд дунджаар 1 сая төгрөгийг хэмнэх юм давуу талтай болох юм. Манайх Сүхбаатарын талбайгаас хойш 3 км-т цуслан явах төв замын дагуу нийтдээ 1000 м2 талбай бүхий худалдаа үйлчлэгийн зорилттой ажлын байрыг ашиглалтанд ороод үйл ажиллагаагаа дөнгөж эхэлж байна. Өнөөдрийн байдлаар бид 2 тэрбум төгрөгийн актив өрнөттэй болсон ба үйл ажиллагаагаа хэвийн үргэлжлүүлэхэд эргэлтийн хөрөнгөд зориулж 100 сая төгрөгийн нэмэлт хөрөнгө оруулалтыг та хүнд бизнесийн 5% эзэмшүүлэхээр ингэж санал болгож байна. Бусад супермаркетаас ямар ялгаатай? Үндсэндээ гишүүнчлэлтэй. Гишүүний жилийн хурамжууд 50,000 төгрөг. Энэ ер нь дэлгүүр маань дотор 2 үнэтэй байх юм. Ердийн үн, гишүүний үн гэсэн 2 үн. Манай гишүүн болоогүй хүн гэсэндээ манайхаар үйлчлэж болно. Тэгснээр бол ердийн үнээрээ аавна. Одоогийн байдлаар бид нэр хоёр сонголтоор одоо гишүүнчлэлийг одоо боловсруулчихад байгаа. Эхнийх нь болохоор та худалдаа авалт хийжсэн толгойнуудаас суулж байгаа 300,000 төгрөг хүрэхэд манай гишүүн болно. Нэгсэндээ үндсэндээ бол энэ бол яг барааны борлуулалттай ямарч хамааралгүй тухайн бизнесийн ашиг. Энэ болохоор яг цоор ганц өвөрмөц бизнес гэдэг нь худалдаа болгон борлуулалт руу хамгийн их анхаардаг. Энэ бол өөр. Бид нар хэрэглэгч рүүгээ л анхаарна, гишүүнчлэлээр анхаарна. Нийт том зургаараа харах юм бол маш их ашигтай. Гишүүд бол жилийн 50,000 төгрөгийн хурамж төлсөн ирнэ. Жилдээ сая орчим төгрөгийн хэмнэлт гарна гэдэг гишүүд ашигтай болж байгаа. Дээрээс нь нийлүүлэгчдэр ашигтай. Яг л нийлүүлэгч өнөөдөр тулгарч байгаа гол асуудал бол ямар ч нийлүүлэгч бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэгч бараа бүтээгдэхүүний үнийг өндөр байгаасаа гэж хүсэхгүй. Аль болох хямдхан байгаасаа, аль болох хэрэглэгч ойрхон байгаасаа гэж хүсэж байгаа. Тэгэхээр энэ нийлүүлэгчтэй хэрэгсээ бид ингэж хангана. Бараа бүтээгдэхүүнийх нь борлуулалт нэмэгдэнэ. Компани бол тодорхой хэмжээний ашиг олно. Их биш. Гэхдээ энэ урт хугацаанд яг нэг чиглэл нь яаж явж байгаа нэхэр хүмүүс хэмнэлт хийх хэрэгтэй байна. Би олж байгаа мөнгөө зөв зарцуулах хэрэгтэй байна гэдэг санхүүгийн боловсролд суралцаад эхэлж байгаа. Дахиад нэг тайлбарлаа. Нэгсэн яаж ашиг олох гээд байгаа, яаж номин тэ миний дэлгүүрээс илүү хямдхан e-mart энтерээс яаж илүү хямдхан байж чадах юм бэ? Бусад газрууд бол аль болох хямд үнээр нэгжийн үнийг бууруулад борлуулалтаа нэмэгдүүлж ашигынхаа хувийг нэмэгдүүлж. Тэдний хувьд бол борлуулалт хамгийн чухал. Аль болох их борлуулалт, аль болох томор нь зарах. Манай энэ бизнес бол ерөөсө борлуулалтанд ерөөсө уйлдахгүй. Биднэрт бол хамгийн гол нь юу юм? Гишүүн хэрэглэж чухал. Бид нар бол юун зорих вэ? Гишүүдийн 10,000 гишүүнтэй болох, 20,000 гишүүнтэй болох гэж юм байна. Тэр бид нар 20,000 гишүүнтэй болоход жилийн тэрбум төгрөгийн одоо гишүүнчлийн орлоготой болно тий. Энэ дэлгүүрийн үндсэн гол юм үн хямдхан байх ёстой. Нэгдүгээр, хоёрдугаар барааны сонголт зөв байх ёстой. Оновчтой. Гуравдугаарт нь яг зардал бага ёстой. За миний ойлгосноор ер нь бусад супермаркетс ямар ч ялгаа байхгүй. Зөвхөн ганц ялгаа нь болохоор тэд нэр одоо 20-оос 30% одоо нэмэлт маржин нэмжээвэл өөрөө бол нэг 5% нэмэх юм уу тий? Одоо борлуулж байгаа үн дээрээ юу ч нэмэхгүй. Өртгөөр нөх юм уу бараагаа? 30% хямдруулаад ингээд. Тэгэхээр чи одоо асуудал нь юу гэхээр нөгөө өрсөлдөгч супермаркет чинь маш том компаниуд байгаа шүү дээ. Тэд нар чинь очиод энэ ханган нийлүүлэгчдээр очиод шууд асуудал үүсгэж шүү дээ. Одоогийн байдлаар тийм тохиолдол гараагүй. Манайх одоо туршлын журмаар 3 сар үйл ажиллагаа явуулж байна. Үйлдвэрлэгчдийн хувьд бол бараа нийлүүлэхдээ бол тодорхой хэмжээний үнээр өгж байгаа. Тэрнээс хэдэн үн нэмэх нь бол яг худалдааж байгаа газрын өөрсдийнх нь сонголт болж байгаа л да. Тэгэхээр энэ дээр бол тийм асуудал гарахгүй байх гэж бодож байгаа. Тэгвэл одоо жишээлбэл өрсөлдөгч за энэ нэг жижигхэн супермаркет шинээр одоо өрсөлдөгч гараад ирлээ. Эдгээр үнийг одоо бид нар бут цохоод бүр танаа үнээс доошо буулгахыг бол яах вэ? Ер нь бол байж болно. Гэхдээ тэг шаардлага байна уу гэдэг дээр асуудал гарна. Хэрэв үнэхээр өрсөлдөгч нар одоо бүгд ингээ өртгөөрөө зардаг болчвол нэг бодлын улс их орн сайн. Хүн одоо бид нар чинь миний гол зорилго өөрөө чинь бизнес тэгэхээр чинь хотлоо болчих шүү дээ. Тэгэхээр нөгөө гишүүн төлбөрөө төлсөн хүмүүс чинь эднийх чинь хямдхан биш юм биш дээ гэж шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаар зарим дэлгүүрүүд чинь баг үний баталгаа гэж өгдөн шүү дээ. Хэрэг манай дэлгүүрээс баг үнэтэй өгвөл тэр үнээс чи одоо зөрөөг нь эргүүлж одоо төлнө гэсэн тийм баталгаа өгнө шүү дээ. Гэхдээ одоогийн нөхцөлд бол тийх боломж багтаа. Ягаад тэгэхээр одоогийн байгаа за
том тоглогч нар, өрсөлдөгч нар гэх юм бол мэдээж тэдний зардал маш өндөр болсон байгаа. Олон салбартаа, олон үйл ажиллагаа, олон ажилтнтай гэх мэтэр. Тэгэхээр яг бүх юугаа зардлаа одоо юу гэдэг хасгаар санхүүжүүлнэ гэдэг бол нэгдүгээр хүндрэлтэй. Хоёрдугаарт одоо болохоор яадаг вэхээр одоо ихэвчлэн ингээл зарим төрлийн бараан дээр л хямдрал үзүүлдэг. Одоо хугацаанд ус төгсөж байгаа ч гэдэг юм уу, үлдэгдэхтэй ч гэдэг юм уу. Эсвэл хэрэлж татах зорилготой ч юм уу хэдэн бараан дээр. Манайх бол шал бүх бараан дээр. Тэгэхээр хэрэлжийн үед бол энэ бол миний талуудаа бол би бол үнэхээр ихтэй байдаг. Бөөний үнээр л өгөх гээд шүү дээ. Ерөөсөө л үйлдвэрийн үнээр. Хэрэлжүүд энэ дуртай. Яагаас дургүй? Чанарыг бид нар ерөөсөө алдагдахгүй. Чанар яг хийвэрээ. Бараа хийвэрээ. Бүх юм хийвэрээ. Эсвэргээрээ бид нар борлуулнаас ашиг олдгүй учраас бид нар ямар нэгэн байдлаар барааны чанарыг өөрчлөх ямар шаардлага байхгүй. Одоо болохоор яадаг вэ гэхээр сайн бараг муу бараатай холиод зардаг ч юм уу те ашиг их болох нь бол хүмүүс тэгж байгаа. Тэгэхээр бидэрт бол хэдийч зарсан хамаагүй учраас барааны чанарыг бол сайжрах боломжтой болж байна. Гишүүнжлийн дотор. Тэгээ зүгээр гишүүнжлийн тэр татвараараа л та нар ашигаа олох юм байна шүү дээ тий. Ер нь бол тий. Тэгээ бүх зардлаа тэндээсээ бас гаргана тий. Зардлын хувьд бол хамгийн бага зардалтайгаар ажиллана. Дэлгүүрийн тогтчлт одоо юу юм уу одоо илүү өртөө шингээсэн тийм юмнуудаас татгалзана. Энгийн байна. Гишүүдтэй өгөх амлалт бол бид нар та хэд авах сонирхолтой бараг байлгая. Та хэд үйлдвэрийн үнээр авдаг л болоо. Жилийн 50,000 гэдэг бол сарын 4,000 төгрөг. Одоо байгаа нэг дэлгүүрийн нэг үйлдвэрийн нэрийн барааны төлбөрөөс бараа аваад өөр үйлдвэрийн нэрийн барааны төлбөрөөс бараа авах хоёрын хооронд таксины мөнгө ерөөсөл нэг удаа таксид тавьдал гарч мөнгө. Тэгэхэд бид нар сарын 4,000 төгрөг гэдэг бол одоохондоо маш хамгийн оптимал сонголт. Дээрээс нь одоохондоо бид нар яг зарим одоо мэдээж зорилт хэрэглэгчид маань дотор сегментээр хуваагдана. Залуу настай, юу гэдэг орлого өндөртэй багтай. Тэр болгонд зориулж барааны сонголт гэдэг бол хамгийн зөв их төс. Сая төгрөгийн зураг байж болно. Манай тудлаач болно. Хамгийн сүүлийн 2 сая төгрөг ч юм уу. Гэхдээ ямар нэгэн байдлаар өөр дэлгүүр тэрийг бол 2 сая 300 ч юм уу 2 сая 400 мянгаар зарна. Манай клуб бол тийхгүй дэлгүүр. 2 сая орж ирсэн бол 2 сая. Тэгэхээр нэг чинэлэг өрх манай клубын гишүүн болоод хамаагүй жилдээ нэг удаа ирээд тэр суртыг авах 300 мянган төгрөг хэмнэ. Тэр өрхөд бол ашигтай. Ягаад гэвэл энэ хэмнэл гэдэг нь бол өөрөө маш сайхан зүйл байна. Чиний хідэн гишүүнтэй болсны дараа чиний өдөр тутмын зардлыг нэг дэлгүүр дээр хаах юм. Ерөөсө 3,000 гишүүн. 3,000 гишүүн. Тийм, нийт зах зээл нэг хөрөхгүй. Потенциал зах зээл. Бид нар эхний жилдээ ерөөсө 2,000 гишүүнтэй болоод гэсэн тооцоод байгаа. Эхний жилдээ. Хоёр дахь жилдээс 4,000 гишүүнтэй болох тооцоод байгаа. Тэгэхээр 3,000 гишүүн болоход бид нар хугарлын цэг дээр буюу ашиг алдагдлынхаа юг барьчих боломжтой. Ийм дэлгүүрүүд хэд байх юм? Олон салбар нээх юм уу? Одоо бид нар бол тийм олон салбар нээх төлөвлөгөө байхгүй. Яг энэ салбар дээр гишүүн хүнд гэртэн үргэж гэх юм уу? Танаа дээр ирж юм аа. Ирж аав тий. Тэгэхээр чинь одоо байршилж ирж чухал шүү дээ. Одоо хүмүүс чинь зам зуур яагаад энэ супермаркетууд ингээд том хорооллуудын бүтцийг хараад, хотын хөгжлийг хараад газар сонгоод хийгээд байна гэдэг чинь тэр хүмүүсийн урсгалд зориулж хийгээд байгаа шүү дээ, тий. Тэгэхээр хаа байсан баян шуунаас ч юм уу нисгээс одоо тэр байршил руу очиж авах чинь өөр шүү дээ. Тэгэхээр тэрийг яаж хараад байгаа? Байршлаа анх сонгохдоо яг тэр талуудыг бодсон. Гишүүд маань өдөр болгон ирээд бараа аваад авах тийм онцгой шаардлага байхгүй мэн гэж үзсэн. Яг тэр цалингаа буухтаа ч юм уу сарда 1-2 удаа ирээд авчихад. Дээрэс нь одоо яг цуслан явах зам дагуу 5 буудалд манайх барилж байгаа. Тэгэхээр тэр байрлалыг яг сонгосон гэхээр 103 сар бол хэрэглэгчдийн хувьд бол хамгийн их өндөр хэрэглээтэй сар байдаг. 100 бүгд цуслуугаа тэр замаар явдаг учраас яаж манай гишүүн болоход бол 103 сардаа бол баталгаатай хүнсээ манаас харж боломжтой. Гэдэг илүү давуу талтай байрлалыг сонгосон л доо. Тэр чинь нэг л байршил шүү дээ. Тий, нэг байршил тий. За яг би чи бол уг нь бол ингээд хэрэгцээг хараад байна. Одоо хоёр хэрэгцээ байна. Нэг нь бол хэрэглэгчд ойрхон ажиллаж хэрэглэгчийн зардлыг бууруулах ийм хүсэл чинь зөв байна. Хоёрд үйлдвэрлэгчийн нийлүүлэлтэн дээр өндөр үн өгөхгүй одоо манай саяхан одоо манай өгөөж төмөн гэрэл бид нар ярьж ах чи эдний барааг аваад 20-30 нэмэл ингээд энэ хүмүүс төр хэрэглэгчтэй өгч байгаа үн цэнийг ингээд супермаркетууд өөрсдийнхөө югаар нэмээд байгаа энэ дундын бэрхшээлээс яаж гарах вэ гэдэг дээр манай одоо Чимбат захирал дээр ч гэсэн одоо төмс ногоо яг одоо өөрийнх нь үнээр хэрэглэгч төхөөрөл ингээд болж ихгүй ийм бэрхшээлүүд сонссон болохоор чи энэ хоёр бэрхшээлийг олж хараад нэг нь хэрэглэгч үйлдвэрийн үнээр авах хүсэл үйлдвэрлэгч хэрэглэгчд
бас өөрийн үнцэнээр нөх юм хоёр хүслийг чи биелүүлэх гэж байгаа гэж харж байгаа боловч чиний яг тэр хоёрыг хүслийг биелүүлэх энэ одоо үйл ажиллагааны модель чинь жоохон бүтлгүй харагдаад байна л да. Танаа дэлгүүр одоо энэ байгаад байгаа энэ бөөний захуудаас юугаар ялах хэрэгтэй юм бэ? Энэ бөөний захуудыг өрсөлдөгч гэж хардггүй. Ялгарх юм нь захуудаас бол арай тогттой. Яг тэр захаар чи хүн нэг гурил авлаа, үүрээд машиндаа аваа чинь нэг юм авлаа, эргэж усан. Одоо яг нэг юм дундын загвар болчихж байгаа. Одоо яг түрүүний хэлсэн тансаг дэлгүүрүүдээс бол арай юунд хүрэхгүй. Тэгсэрнээ зүгээр захаас болохоор дээр. Яг тэр төрж яваад бүх баруунтаа нэг тэрэн дээр аваад ингээд гарах даваа талт болж. Дээрээс нь захаас дахиад хямдхан. Тэгээ энэ ганцхан хүнсний дэлгүүр юм уу? Эсвэл бүх барааны дэлгүүр юм уу? Энэ бол зөвхөн хүнс гэж хязгаарлахгүй. Зардлаа яаж нөхөх юм? Үйл ажиллагааны зардлаа. Ер нь бол сарын тогтмол зардал бол 5 сая төгрөг. Ерөөсөө л одоо бид нар тэрэнд л байруулна. Боломжтой. Дээрээс нь барааныхаа сонголтыг зөвийгээд зардлаа энд яриулгад бид нэр тийм их энэ хамгийн гол нь бизнес өөрөө түрээсийн байранд байж болохгүй. Ямар нэгэн зээлийн хөрөнгөөр санхүүжж болохгүй. Гэх мэтийн шалгууруудтай. Одоо бол манайх өөрийн байртаа болцсон. Өөрийн тодорхой цөөхөн хэд ажилчтай. Бид нар энэ урсгалыг ажилчдын тоо ч юм уу ажил хүчний юу бол гишүүдийн тооноос хамаарат өөрчлөгдөх боломжтой. Хэдэн гишүүнтэй болов одоо? Бид нар нөгөө юун дээр одоо яг толооноо яаж арах уу, санхүүгийн програмаа яаж хийх үү гэх мэт юмнуудад туршилтуудаа хийгээ явж байгаа учраас яг аль биесны лонч бол хийгдэг байна. За сайн. Сайн. Өнөг хүртэл бас нэлээд их хөрөнгө оруулалт оруулчихсан юм. Энийг яаж өөрөө санхүүжилсэн бэ? Өөрийн хөрөнгөөрөө юу эсвэл өөрийн хөрөнгөөрөө санхүүжилсэн. Одоо энэ 2 тэрбумын акцийг юу? Тэгэхээр 2 тэрбумын активыг бол нөгөө сая 1.7 үйл хөдлөх хөрөнгө төр орж байгаа. Тэр бол ерөөхдөө зах зээлийнхаа яваар. Зах зээлийн үнэлгээний 1.7 юм тий. Яг байшингаа бол би яг өөрөө тэгэл ингээл бүх юмнуудыг зөвгөөл авчрал ингээд. Тэрнээс банк санхүүгийн байгууллага зээл бол авчиж санхүүжсэн байх юм шүү дээ. Яг 2008 онд эхэлсэн оптимол гэдэг манайх КНАФ гэдэг Германы Гибсафтынгийн дийлэр нь гэрээт боловч шийдэг болтой. Тэгээд тэрнийхээ бизнесийн орлогоор ингээд одоо 50,000 төгрөгийн хураамж дотор чи яг шингэсэн зардал нь танаа үйл ажиллагааны яг жилийн нэг хүнд оноогдох зардал яг хэд вэ? Яг тэр нэг хүнд оноогдох зардал бол гишүүнийхээ тоотой шууд хамааралтай бол. Бидний хамгийн ойрын зорилго бол одоо 3,000 гишүүнтэй болох зорилготой. Хэрэг 3,000 гишүүнтэй болоход гишүүний бидний бүх зарлаа ерөнхийдөө хаачна. Гишүүдийн тоо нэмэгдээл гишүүдийн тоо нэмэгдсэн л зардал нь буурчин нэг хэрэглэгчтэй оноогдох зардал буурчин. Танаа одоо бүтээгдэхүүний нийлүүлэгч чинь байнгын юм тогтмол яг энэ бусад номинд өгж байгаа эсвэл ийм арсд өгж байгаа миний дэлгүүрт өгж байгаа яг адилхан үнээр өгнө гэсэн тийм баталгаа бол байгаа юу? Сая туршилтын хугацаанд ажиллахад ер нь бол тийм ер нь нэг тийм одоо яг тийм бараа үйлдвэрж байгаа нийлж байгаа компани борлуулалтын сувг тодорхой хэмжээний бас нэг тийм системчлэгдсэн гэж байна. Түмэн ах угаасаа одоо 1000 төгрөгөөр нэг номинд өгч авал 830% нэмээд 1300-аар зарж штэ тий. Тэгтэл чамд яг 1000-аар өгөх тэр баталгааг түмэн ах өгөхгүй л ээж тараа штэ. Тэгэхээр магадгүй 1300-аар ч юм уу 1200-аар чамд нийлүүлэх тийм эрсдэл бол байгаа юу? Байж болно үсттэй. Юу нь бол гайгүй байхгүй. За түмэн ахын хувьд одоо тийм байдгүй маа гэхэд өөр нийлүүлэгч бол тэгж бас өсгөж болно шүү дээ. Нэгдсэн системтэй. Нэг бол за тэдэн дөрнөөс дээш худалдаа авалт нь тэдэн үеийн хөнгөлж идэв юм уу? Нэг тийм тодорхой хэмжээний борлуулалтын урамшуулалттай болохоос яг үнийн хувьд бол танд ийм гэсэн байдлаар байхгүй л. Чи нийлүүлэгчтэйгээ ямарваа нэгэн яг бусдтай адил үнээр надад одоо өгье шүү гэсэн тийм гэрээ контракт бол хийгээгүй байгаа тийм үү? Одоо ер нь бол яг хийцэн гэж ойлгож болно. Ер нь бол яг гэрээ контракт бол байж байгаа юм уу? Гарын хэсэг зурсан. Одоо барааны гэрээн дээр бүгд байж байгаа. Одоо яг стандарт нэг жил тогтмол нэг жил барих юм уу эсвэл 2-3 жилийн урт хугацааны хамтын үйл ажиллагааны тим гэрээ юм уу? Ер нь бол яг аль талд татгалзахгүй бол ер нь сонгогдоод явах гэрээ. Худалдааны гэрээ бол. Танаа одоо энэ дэлгүүрийн хувьд болохоор яармагт байгаа тэр хүн 5 буудлал руу явах уу? Тэгэхээр чин яг
байршлыг бол нэмэгдүүлэхгүй гэж хэлж байгаа чинь бас арай өрөөсгөл юм уу гэж би хараад байна л та. Яа тэгэхээр чиний тэр зах зээл чинь үнэхээр бас боломж тэр бүтээгдэхүүнийг борлуулъя гэж байгаа бол байршил хамгийн чухал байхгүй. Тэгээд дээрэс нь дэлгүүрийн одоо тоо ширхэг бол мөн чухал гэж би бодож байна. Байршлыг бол бүр нэмэгдүүлэх үүсэнд тодорхой хэмжээнд ажиллаад бид нэг салбар дээр ажиллаж хагаад тэгээд тооцоо судалгааны үндсэн дээр дараагийн салбаруудыг нээх боломжтой. Айдуу ийм байна л да. Одоо нэг жоохон онл ярихад аливаа компани үйл ажиллагаанд нөлөөлдөг дөрвөн хүчин зүйл ингээд портерийн юу модель гэдэг шүү дээ. Тэр нь худалдаа авагч, ханган нийлүүлэгч, өрсөлдөгч, тэгээд оролдог бүтээгдэхүүн ингээд дөрвөн хүчин зүйл байгаа тийм. За худалдаа авагчийг ингээд төр орхичээ. Орлох юм ч гэсэн арай бага байж магадгүй. Тэнгүүдээ хамгийн чухал хоёр хүчин зүйл чинь яг чиний бизнес модельд бол хамгийн их эрсдэл нүүрлж байгаа байхгүй. Тэр нь юу гэхээр өрсөлдөгч. Чиний танаа одоо энэ гишүүнчлийн клубын өрсөлдөгч айгүй том компаниуд тийм Номын, E-Mart, Mini эдгээр чинь ингээд нэг бараага худалдаж явахдаа маш олон хэмжээгээр худалдаж аваад хөнгөлөлт авдаг тийм. Өөрөөр хэлбэл нөгөө нэг маржин дотроо нэлээд их орон зай шингээсэн байгаа байхгүй. Өөрөө гарч ирээд нэг барааг тэд нэр 1300-аар зарж байгаа барааг чи гарч ирээд 1100-аар зараа ихэд тэд нэр алдагдaltaгүй үнэ буулгах чадах байхгүй. Өөрөөр юугаар борлуулалтаараа өөрөө чинь зодчих. За хоёрдугаарт ханган нийлэгчд бол яг одоогийн байдлаар энэ дөрвөн хүчин зүйлийн хамгийн хүчтэй нь болохоор өрсөлдөгч нар. Тэр өрсөлдөгчнээс ханган нийлэгчээ зүгээр л шахаал та нар надад ийм үнээр өгөхгүй бол би танаа бараг оруулахгүй. Лангуун дээр тавихгүй гэж шахад жижиг одоо нийлэгчд бол айгаал тэгэл яачгүй бид нар их номинт байхгүй бол миний дэлгүүрт байхгүй бол ер нь бизнес явахгүй гэдэг ойлгох байхгүй. Тийм болохоор энэ бол хамгийн том эрсдэл. Яг өөрийн чинь бизнес жил за нэг 2 жил явал явна. А тэр хооронд чинь бүр үний дайн болоод өөрийн чинь ингээд булаа хийчих байхгүй. Миний бодлоор. Тэ? Ер нь бол тийм л дээ. Тэгэхгүй одоо юу гэдэг чинь ойдовт 1000 бараа хүү эсвэл миний дэлгүүр одоо номинд 100000 бараа хүү тэр 100000 л бодно шүү дээ. Хэрэглэгчийн зардлыг бууруулах, үйлдвэрийн барааг үндсэн үнээр нь зарах санаа нь шаркуудад таалагдж байгаа ч бизнес модель нь тийм чих ихтгэл төрүүлэхгүй байгаа бол л та. Харин одоо шаркууд саналаа хэлэх мөч. Одоо ингээ хэрэглэгч гэдэг чинь хүн болгоны л шүтдэг зүйл те. Энэ одоо манай энэ шаркууд донд ингээ чиний яриаг ингээ сонсоод би дүгнэлт хийгээд үзэхэд энэ нийлүүлэгчээ боддог бас юм баг байхгүй юу? Бүх бэлт энэ супермаркетуудад нийлүүлэгч нар бүгдээрээ супермаркетаа хараадаг байхгүй. Өөрийнх нь хүч хөдөлмөрөөртөө тэнцүү хэмжээний дөнгөж үйлдвэрэл 20% ашиг олж авах нөгөөдөл нь 30% нэмээд зарж яадаг. Тэгээ өөр сонголт байхгүй. Тэгэл тэрийг хараагаад нийлүүлжээд өөр сонголт байхгүй. Тэгэхээр чи бол ийм бас сонголт хийж байгаа. Гэхдээ би илүү чи нийлүүлэгч нартай ажиллавал жишээлбэл миний сонсоход одоо ингээд үйлдвэрүүд яаж одоо хамтраад одоо би төмөн гэрэл захиралч гэсэн ингээд чөлөө цагаар ярилцахад хүмүүс нийлээд одоо эднэрээр биш дундаа одоо нэг холбоо ч юм уу юм хувьцаат компани байгуулад өөрсдийн юм дэлгүүрүүд байгуулад ингээд зархуу мархуу гэдээ яриа би сонссон л доо. Тэгээ тэрэн дээр өгөхөд би чамд бас санаа өгөхөд одоо чи хэрэглэгчтэй ажилласан юм чи энэ олон бараануудаа мэдж байгаа юм чи энэ бүх нийлүүлэгчтэйгээ ажиллаад тэр хүмүүсийн тэр хүсэж байгаа холбоо ассоциац нь байгуулад тэгээ тэрнийг ингэх юм бол чамд бол огцом ашиг олохыг хүсэхгүй шүү дээ чи. Урт хугацааны ашиг олгож байгаа учраас яг одоо энэ өгөөж хөрвөө манай Чамбат захирлын компанийн төмс ногооч энэ хүслүүдийг чи базаад хийх чамд бас чадвар юм боломж харагдаад байна. Хэрвээ чи энэ тал руугаа илүү ингээд хандаад одоо бүхэл үйлдвэрлэгч биш махын импекс талдах чихээр эднүүсийг бүгднийхэн тэр хүслийг биелүүлээд энэ компаниудын хувьцаа хувь нийлүүлсэн ийм супермаркетын сүлжээ байгуулад тэгээд тэдний барааг өөрийнх нь үнээр зараад тэднэр чамааг одоо тодорхой хэмжээний барааныхаа үн дотор чиний үйл ажиллагаа хөгжлийг даасан хувь тавиад ингээ явах юм бол чи богино хугацаанд өндөр ашиг олъё гэсэн тийм хүсэлгүй урт хугацаанд доктортой ашигтай бай гэж бодолтой ч нь бол илүү амжилтанд хүрэх тийм зөвлөгөө харагдаж байна л да. Тэгээд би бол миний
сонирхдаг салбар биш учраас гарлаа гэж хэллээ. Адван хоёр юм асуучихлаа. Чи энэ төсөл рүүгээ яг өөрөө 100% ороод ажиллах уу? 100% ороод ажиллаа. Энэ би ер нь бол нэг хайгуулцаа хайж авч байгаа нэг хайсан юм болохоор нэг баярлдаг шиг би одоо яг л тийм байгаа. Ямар баг байна? Хамгийн гол асуудал ерөөсөө одоохондоо тэр. Багийн хувьд бол би сул байна. Зөвхөн хамаг мөнгө одоо ийшээ хийчихэл байж байгаа юм шүү дээ, тий. Гэтэ гой санаа. Миний хувьд бол бид нар энэ худалдааны байгууллагатай бол нэлээд үздэг л дээ. Үнэхээр энэ хэрэглэгчид үйлдвэрүүнээр бараа хүргэчихсэн гээд маш их хүсэл сонирхол байдаг. Одоо ингээ хараад байхад үйлдвэрлэгчээсээ илүү худалдаа хийж байгаа нь илүү одоо санхүүгийн хувьд айхтар болоод байгаа юм шиг харагдаад байдаг. Тэр жоохон харамсалтай санагддаг л да. Үйлдвэрийн энэ бүтээгдэхүүнийг хийх гэж ямар их хүч хөдөлмөр, хөрөнгө, мөнгө, сэтгэл зориулдаг. Тэгэхэд бид нар одоо жишээ нь одоо манай бүтээгдэхүүн дээр ихтэл бид нар нэг 15% юм уу 20% маржин л байдаг байхгүй. Тэгэхэд худалдааны байгууллага 30, 40. Тэгээ өшөө дээр нь бас энэ үйлдвэрлэгчээс хувь авна гэд ингээд нэг бөөнд юм болоод идэг. Тэгээ үнэхээр энэ бол проблем. Энтэй бол нэг 20 жил одоо яах вэ гэж толгой өсөж чинь. Санаа бол гоё байна, дэмжиж байна. Хөрөнгө оруулахыг хүсэж чинь, хамтарч ажиллахыг хүсэж чинь. Тэгээ хоёулаа үнэлгээн дээр тохирох юм бол явж болж чинь. Цаашаа хөгжүүлэх маш их юм байна. Чи бол юугаараа байна гэхээр хүсэл сонирхол чинь байна. Бодит ажил хийчихэд хурж ирээ санал тавьж байгаа чинь маш зүгээр байгаа байхгүй юу? Тийм учраас энэ залууг дэмжиж гэсэн бодолтой байгаа. Гэтэ хоёулаа ярилцсан да. Бос шаркуудыг сонсоо. Яг эхлэлийн шатан дээр явж байгаа. Та бүхэн тэрийг ойлгож байгаа баярлалаа. Цаашдаа амбиц нь бол ер нь яах вэ гэхээр түрүүний хэлснээр үйлдвэрлэгч нартай холбоо болно. Тэгээд зөвхөн дотоодтой биш бид нар. Тэр асуудалгүй үйлдвэрлэгч нартай би зогсчих нь. За би хэлчих. Би яг супермаркетад зөвхөн Монголд биш. Дэлхийд даяар супермаркетад ч одоо хамгийн нийлэгчдийн хараадаг гал одоо борлуулалтын цэг нь болсон. Ямар сайн да одоо дэлхийд даяар өрнөж байгаа хөдөлгөөн нь юу гэхээр үйлдвэрлэгчээ шууд хэрэглэгч рүү гэдэг модель рүү шилжээд байгаа. Өөрөөр хэлбэл яг энэ Жимбат захир шиг одоо ногоо ургуулдаг нь шууд одоо тэр change menu-уудыг алгасаад супермаркет алгасаад шууд одоо хэрэглэгч рүү нийлэх тийм модель рүү ерөнхийдөө яваад байгаа. Гэхдээ айгүй хэцүү явж байгаа. Яадаг вэ? Тэр нөгөө супермаркетууд ч ингээд ерөнхийдөө зах зээлийг ингээд эзэлсэн байдаг. Монопол ингэж хэлэхэд баг буруутгүй чийж магадгүй тий. Монопол. Тий. Тэгэхээр нөгөө үнийн бодлого дээр айгүй хатуу ханддаг нийлэгч дээр. Одоо жишээлбэл манай зах зээл дээр e-mart ингэж шинэ тоглогч гаргаж ирэн нэлээд мужигноллоо шүү дээ. Тэр бол айгүй зөв шинэ одоо дэвшил гэж бодож байгаа. Одоо олон жил манай зах зээл дээр ажилласан тэр супермаркетуудыг бас жоохон ингэж хөдөлгөөнд оруулж яг энэ өнөөдрийн тэр санал тавьж байгаа бизнес чинь би яг үндэ хэлэхэд нэг 100% итгэлтэй биш байна л да. Тэгвэл түрүүний хэлсэнчлэн өрсөлдөгч чинь зүгээр суухгүй. Тэгээ эдгээр ямар нэгэн байдлаар ингээд хариу барина. Тэгээд хэрвээ одоо юу гэдэг ханган нийлэгчд одоо үйлдвэрлэгчд өгөөж яадаг ч юм уу одоо гацуурч яадаг юм уу бусад мах сүүний компаниуд нэгдээд ингэж хийх юм бол бас нэг өөр хэрэг. Яг зүгээр гишүүнчлэр явна гэвэл гишүүнчлж ингэж өсч байгаа л нэг тодорхой хэмжээнд очиод тогтчих юм бол цааш өсөх боломж нь ингээд хязгаарлагдмал болж байгаа хэрэг. Тэгэхээр миний хувьд бол би хөрөнгө оруулахгүй гэдгээ дотроо шийдсэн учраас би гарлаа. За миний хувьд бол юу гэж хэлэхээр зүгээр яг чиний хөрөнгийг хамгаалах үүднээсээ л би одоо сая санаануудыг хэлээд байгаа. Яг гэвэл Монголын зах зээл бол аль хэдийн энэ хүмүүсүүд бол олон бүр байхаасаа илүү олон тооны супермаркетууд байрлаад ингээд зах зээлд байр суурь эзэлсэн. Тэгээ энэ одоо юутай чи өрсөлдөнө гэдэг бол бас айгүй хүнд. Хичнээн одоо хүн сайхан бодол, сайхан санаа, сайхан байсан ч гэсэн гэхдээ бол энэ бол хүнд. Тэгэхээр нөгөө талдаа би болохоор юу гэж хэлэхээр яг энэ чиглэлээр бас адилхан одоо чамтай адилхан ингээд бас бизнес хийж байгаа. Тэр миний одоо модель бол бас арай өөр. Тэгэхээр одоо бас нэг урсгал гэх юм уу.
Тэгэхээр миний хувьд бол яг одоо энэ хөгжилтэй газруудад манахаас өмнөх одоо энэ бусад орнуудад явсаар байгаад юу гэж хэлэхээр энэ аль болох хэрэглэгчтэй ойртуулад тэгээд одоо үйлдвэрлэгчээс тэр шууд хэрэглэгчтэй гэдэг энэ завгараар явж байгаа. Тийм учраас манай хувьд бол юу гэж хэлэхээр нөгөө жижиг хэлбэрээр тий ая тухтайдын дэлгүүрүүдийг өөр орчинд нь хамгийн одоо ойрхон зайд нь хийгээд тэгээд одоо яг өөрийнхөө үнээр тий одоо хэрэглэгчд хүргэе гэдэг энэ завгар чи ерөнхийдөө тэр концепц нь бол чи өдрийнх адилхан. Минийх бол манайх бол юу гэж хэлэхээр тэр хураамж авахгүй тэгтээ бол танд одоо гэрийн гад ойртуулж дундын бүх одоо ингэж юунуудыг илүү зарлуудыг хасаад өөрөө хүргэж өгье гэдэг ийм завгараар явж байгаа. Тэгэхээр ингээр одоогийн байдлаар манайх Улаанбаатар хотод 10 гаруй тийм жижигхэн дэлгүүр нээсэн явж байгаа байхгүй юу? Тэгэхэд би ягаад чамд энийг хөхний хэлээд байна гэхээр чиний саяын бүх бэрхшээл над дээр гарч байгаа байхгүй тий. Одоо зөв шүү. Энэ хамтарсан зөв шүү. Хоёулаа ядахтаа найдвартай хамтан нийлүүлэгч ихний нийлүүлэгч нь болоо тэгээ явхад яг та бүхэн ярьжсэн проблем энэ хүүг шийдэх гээд ороод ирж байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр явцтай бол хоёулаа энэ таастай тий явж хамтарч байна. Манайх бол одоо нэгэнд ийгээд нэг чиглэл гарцсан явж байгаа тий. За би саналаа хэлчих. Юу миний бодлоор яг өнөөдөр 100 сая төгрөг эргэлтийн өргөнд хэрэгтэй болж байна те. Гэхдээ энэгээр бол тогтохгүй. Наадах чи өвшөө байршлаа өргөжүүлнэ. Ядаж 4 цэгтэй те 4 5 цэгтэй Улаанбаатарын дөрвүүдэд нэг эсвэл одоо байршилтай байна гэхэлэр хөрөнгө оруулалт бол яалтчгүй хамаагүй их гарах бах. Дээрэс нь одоо би түмэн ах шиг те өгөөж ихэр бов шиг яг тийм бизнесийн түнш партнер чамд үнэхээр хэрэгтэй тэр зүйлийг би бол өгч чадахгүй бах. Тийм болохоор би бол айгүй сонирхолтой ер нь бизнес байна. Гэхдээ түмэн ах шиг яг ийм бэлтгэн нийлүүлэгчдийн тэр холбоо тэгээ дээрэс нь цаашдын тогтвортой хамтын ажиллагааны гэрээ үнэхээр тэр үнийг тэр хямдхан үнээр барих уугүй юу тэр нь тодорхой байх юм бол энэ бол бас ирээдүйд бизнес байж болох юм. Тэгээ яг би бол яг бизнесийн хувьд бол чи их сайхан зөв юм хийх гээд ингээд юу хүсэж байгаа юм байна. Энийг бол дэмжинэ. Гэхдээ хөрөнгө оруулагчийн хувьд бол би яг чамд тохирсон партнер биш байна гэж харж байна. Тэгэхээр татгалзаад би гарлаа. 3 шарк татгалзаж 1 шарк дэмжихээ илэрхийлсэн. Харин 1 шарк маань шийдвэрээ хараахан гаргаагүй байгаа. Байдал хэрхэн эргэж ойдвийн төсөл дэмжигдэх үгийг одоо л шийдэгдэнэ. За хоёулаа шууд яриад явчих шиг зүгээр. Одоо юу яагаад цаг алдаад явах вэ те. Энэ бол 100 саяар тогтохгүй. Чи өөрөө ухаантай залуу мэдж байгаа. Гэхдээ бас ажил хийсэн байна. Үнэн чинь энэ цаашаа өргөжөж хөгжихэд бол энэ 100 саяар тогтохгүй. Хамгийн гол нь чиний энэ концепцийг таалагдаад байгаа байхгүй. Үйлдвэрлэгчтэй бодсон, хэрэглэгчтэй бодсон яг энэ ерөөсөө нийгмийн одоо нэг хариуцлагатай бизнес гэж байдаг бол энийг хэлэх гээд байгаа байхгүй. Тийм учраас одоо би бол чамайг маш их дэмжиж байна. Ихтэй бол 90 гэрсэл байна. Тэгэхээр 100 саяыг эхний ээлжинд оруулъя. Тэгээд 40%. Цаашаа тэрнээсээ хоёлаа тэгэл оролцогч оруулаад явна шүү дээ. Тэгээ концепцээ хоёлаа эргэж ярий. Ийм санал байна. Би ихтэй бас шийдвэрхээс ч өмнө бас бодох гэдэг юм л. Эгаа Чинбат захирал санал тавиад байна л да. 100 саяар хамтарж ороод 40% дээр хамтарж ороод хөгжүүлье цаашаа. Хөгжүүлье. Энэ бол одоо нийгмийн хариуцлагатай. Тэгээ өшөө үйлдвэрлэгч биднэрт ингээд тус тустай нэг ингээд нэрийн бараан дэлгүүргээ жижиг юм хийж яхаар хүчээ хамтдахаар ингээд цаашаа яваад энэ одоо моделийн жоохон өөрчлөлт явуул яасан бэ? Болохгүй мөө Чинбат захирлаа гэж санал тавих гэдэг юм л да. Хоёулаа тэгэл хамтраад л орчих л да. Тэгээд за түмээ өмнө нь намайг нэг хамтрагчаар орсонгүйгээд гомдсон. За түмээгийн тавьж байгаа сандыг хөлөж авлаа. 40% дээр 40% 100 сая дээр. Тэр одоо 20% гэж тийм. 20% тий. За баярлалаа. Ямар ч хэсэн дэмжиж байгаад үнэхээр баярлалаа. Ямар ч хэсэн шийдлүүд бол олдно, гарцууд олдно. Ямар ч эхэлж байхад бол юм цаашаа явна. Зөв байх хэрэгтэй. Ажиллагаа бол ихтэй ойлгож байгаа. Мэдээ ямар ч юм бол жоохноос эхэлнэ, нэгээс эхэлнэ, жоохон алсаас эхэлнэ. Хамгийн гол нь системээ зөв бүрдүүлэх хэрэгтэй. Оновчтой байх хэрэгтэй. Тэгээ өнөөдөр миний ирсэн зорилго бол та бүхэд маш сайн ойлгочлаа гэж би бодож байна.
Баярлалаа Түмэнхаа. Баярлалаа Чимэтхаа. Би бол хоёулын саналыг хүлээж авч яг хоёр хүнтэй хамтарч ажиллах 40% зөвшөөрч байна. Яагаад зөвшөөрнө гэхээр хамгийн гол нь энэ босох нь хамгийн чухал, хөгжүүлэх нь хамгийн чухал. Тэгээ хамгийн гол нь хэрэглэгчид, үйлдвэрлэгчид таата нөхцөл бүрдүүлж нийгмийн хариуцлагатай бизнесээ зөв явуулж байгаа гэдэг чинь л гоё. Би яагаад ингэж ийм ашиггүй юм ингэж сонин ингэж зориод хүмүүс занд надаас гайхаад байгаа. Чи хайр мөнгөө ингэж бараг банкнд игээд ивчихсэн бол амар юм шиг. Гэхдээ хамгийн гол нь ямар ч хүн өөрийнхөө хувьд би эдийн засгийн хүн, эмч хүн бол хүний амь авардаг. Аз жаргал бэлгэлдэг. Эдийн засгийн хүн ч гэсэндээ тийм байх боломжтой. Хүмүүсийг баярлаж болно, хүмүүс тусалж болно. Өнөөдөр улс том компаниуд томорхон үндэсний худалдаа авч хэрэглэгчдэр нь сайн байвал томорно шүү дээ. Би өнөөдөр яг энэ суурь дээр нь дим өгөх гээд байгаа. Маш зөв. Тэгэхээр одоо ойдоо за ингээд базаад хэлэхэд бол Төмөн гэрэл Шарк, Чимбат Шарк хоёр нийлээд 100 сая төгрөгийг чи өөрчн өгнө. Оронд нь танай компани 40% авж байгаа. Тий. Тэрэнд бол өөрөө хүлэн зөвшөөрөж байна. Дийл хийгдсэн гэж тооцогдоо тий. Тий. За баярлалаа. За баярлалаа. Мондөг гоё бизнес. Өстой сайн байна. Яг хүмүүсийн төлөө. Энэ үйлдвэрлэгчид нарыг чи баярлууллаа шүү дээ. За давай. Бид чадна. Бид хийж чадна. Амжилт хүсье. За өстой сайн байна. Ой санаа. Явуулна. Санаа гişүүн болсноо байна. Гişүүн болсноо. Энэ дээр дэмжсэнд баярлалаа. Барилгын материалын дэлгүүр ороод дэлгүүр дээр авчих шүү. Яг үнэ. Энэ зөв шүү. Юмыг ер нь дандаа эргэлзэхтэй талаас нь зөв. Дандаа сайхан дөрвийн зах хаагдчихж байгаа гэдэг. Зүгээр бас гээтэй юм биш шүү. За амжилт хүсье. За баярлалаа тийм үү. Хандрын бүх юм чинь зарж өгөн битээ. За надад зарах юм байна та. Битээ ч зарах юм. Гэхдээ юм чи барьж өгнө шүү дээ. Салбаруудыг чи салбаруудыг чи барьж өгнө шүү. Дандаа битээ. Эдгээр бүтээгдэхүүнээр барьж өгнө. Оролцогч ойдон хөрөнгө оруулалт авч чадлаа. Түмэн гэрэл захирал болоод Чимбат захирал тун удахгүй хэрэглэгчдэд үндэсний үйлдвэрийн бараа бүтээгдэхүүнийг үндсэн үнээр нь нийлүүлж эхлэх боллоо. За нэвтрүүлэгтээ амжилттай болцлоо. Ямар ч хэсэн зорьсонтой өрлөө. Үнэхээр сайхан санагдаж байна. Яг хүсэл мөрөөдөл маань биелэхэд нэг шат дэше агч байна гэж, нэг байтугай эдэн шат агч байна гэж үзэж байна. Үнэхээр их баяртай байна. Нэвтрүүлгийг зохион байгуулсан Монгол Хэлний хамт олонд нэвтрүүлгийн багт ажилласан залуучууд бүгдэнд нь баярлалаа. Бүгдэнд нь амжилт, аз жаргал, сайн сайхан өсөё. Тэгээд телевиз үзэж байгаа нийт үзэгчдтэй миний эхлүүлсэн бидний хамтарч хийх гэж байгаа энэ үйл ажиллагааг дэмжиж манай хөтөлбөрийн гишүүнээр мянган гараа хэлсэх болтугай. Үнэхээр гишүүдэд бол хэрэгтэй арт өмнөдөж хийсэн сайхан ажил болно гэдэгт бол 100% итгэлтэй байгаа. Та бүхэнд маш их баярлалаа. За яг үндэ би бол энэ бизнес бодол итгэхгүй байна. Энэ хоёр л хөгжүүлнэ. Энэ хоёр. Энэ супермаркетинг бизнес гэж амар өсөлтөнтэй маш бага маржин дээр ажилладаг. Энд бол алдаа хийх орон айгүй багтай. Өрсөлдөгч амар ихтэй. Тэ? 2% юм. Байна үзэн. Тэгээд ямар сайн одоо барууны супермаркет ч банк санхүүрөөр орж авах. Илүү ашиг хийх юм. Тийм шүү дээ. Walmart ч бас яг санхүүгийн тим юм байна. Мөнгө үлдэг. Гэхдээ энэ ардад одоо ганцхан юм байна. Төмөгийн хэлдэг үнэ. Хэрэглэгчид яаж хямдхан хөрөх вэ нэг. Хоёрт нь бид нэр өөрийнхөө үйлдвэрлэсэн юмыг одоо нөгөө дундын дамжлагуудаас яаж өрөх вэ? Эцсийн дүндээ одоо бид нар хүмүүс юу гэж ойлгоод байна гэхээр эдгээр л үнэтэй зараад байна. Би одоо ингээд аж ахуй дээрээс төмсөө 700-аар гаргахад энд 2000 хүрч байгаа байхгүй. Харин тий.